자, 요리 들었던 원래 들어서 둘수 들었죠. 타간 박산다. 말이 들었겠죠. 둘수 들었죠. 돼? 맞죠? 인당 또 맞죠? 인당 또 맞죠? 인당 또 맞죠? 이거 그러니까 늦지 없지래. 알았으니까 왔어. 왔어 거나. 자, 되겠다. 오늘들이 다 오고 저친이가 보기 디스리고 놓쳤음 바가. 되겠다. 맞 니들 저렇게 저친 미들 또 집집쓴 바가. 대략 인 차고 있다. 약통식 쇼가라 또 몽골촌 있다. 몽골 사람들 운치 보던 걸 들었잖아. 하이프르자가, 네. 아, 되게 이게 쇼운다. 하도 거야. 거야. 대 비미였다. 망가 거야. 저것도 군다. 더 망한 거. 망한 거. 야, 저다 뒤쪽 아니 오면 되게 좋아요. 바지 플로그 함트라 ажиллагч M Music M Music application манай баажи кичнээ сайн мэднэ. Сайн мэд, сайн мэд. Монголчуудын Монгол Spotify. Spotify. Тэгээ монголчуудын 500 гаруй хамтлагийн уран бүтээлийг албаасны эрхтэйгээр байршуулсан M Music application маань за Unitel компанитай хамтраад Unitel-ийн entertainment багцаас дээш хэрэглэгчэд боо 30 сая төгрөгийн багцаас дээш хэрэглэгчэд 6 сарын үнгүү сонсох эрхийг өгч байгаа мэдээ та бүхэн тэгээд яаж энийгээ итгэвчлэх вэ гэхээр M-Music application руу ороод сунгах гэдэг дээр нь ороод Unitel-ийн дугаараа хийхэд л таны Unitel-ийн дараа төлбөр дугаараар 6 сарын эрхийг. Тэгээд Монголын хамтлагийн дуучилтын бүх дууг хязгааргүйгээр сонсох гэсэн үг тийм ээ. Гоё юм лээ. Тэгээд бүх хамтлагийн дуучилтын бүх дуунууд нь багнуулна байдаг нэг гоё. Тэгээд гоё. M-Music-ийн бас Монгол application-аар Монгол дуудаа сонсох хэлмээр. За тэгээд зочлон хойлоо. За. Зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment багцын хэрэглэгчид M Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамтдаа дэдлээ. За тэгээд Тавга маань Guys хамтлагийн дуучин, Монгол улсын солидэрний ажилтан, жүжигчин, дуучин, яг зүүн шиг шоуны оролцогч гэж одоо байна. Их олон байгаа хөөе. Их олон юм биш байна. Тэгээд Тавга маань оролцож байна. Тэгээ мэдээж хэрэг Guys гэсэн овогтой. Аа. Тэ. Энэ хүнд чинь тэгээ нөгөө дуусах нэрийг дуудах нэрийг ээж ав дуусах нэрийг ахмаа өгдөг гэдэг шүү дээ. Өөрөө ч аав нь тийм. Тэгээд Guys-ийн Тавга гэдэг тийм. Овг юм да тийм. Овг шүү дээ. Овг болцсон одоо юу вэ? Эсвэл дандаа л овг. Би нөгөө хэдэн жилийн өмнө нөгөө Facebook яг ингээл нөгөө хүмүүс хэрэглээ айгүй нэвтэрсэн шүү дээ тийм. Тэгсэн чинь нөгөө овг нэрээрээ хийхгүй юу? Яг үндсэн эцгийнхаа овгоор овглоод ингээд нэхгүй юу? Тэгсэн чинь мэдхгүй уу? Мэдхгүй байгаад байгаа хгүй. Тэгээд яагаад ингэ даагч маагч нэмэгдэхгүй нилээ яваадах юм бол гайхаад нилээ одоо Facebook мөг аягүй судалсан хүмүүстэй уулзчихгүй чи Guys Love гэж чи хийж чава тэрмэр чи л үүдэж шүү. Тэгээ Guys Love гэсэн чинь пүх гэж ордож байгаа юм. Тийм нэг тийм. Тийм үлээ. Юурээсээ оолцсон юм л тийм. Эмбэ токи ялдахгүй. Төлөмнөг юм баа чи яг хог чи. Бидний хог. Тийм тийм тийм. Тэрээс зүгээр ял. Би ер нь ингэдэж голомжинд ингээл дайрлах өө инби токен ялт явуучих нөхөр айгу баялж хүлээж явах. Бажи ялт явуулж явуучих нөхөр нэг баялдна. Харин тийм үнэн бас тийм. Би зүгээр тийм өмнөгийн бачи тэл гоё шүү дээ. Тийм дуудлах нэртэй нөгөө байна гэдэг чинь гоё юм аа. Овг гэдэг ааш тийм. Бажи ялт гэж юм сүүлчихэд байхгүй ялт. Овг сүүлчих. Сүүлтэй баймар гоо байхгүй тийм. За. Яг энэ өдрүүдэд яг түн шиг шоу үргэлжлүүлж байна. Тэгээд таны хувьд шоунд ер нь оролцох саналыг хэр хүлээж авам? Энэ бол нэгдүгээр жүжиглэх, хоёрдугаар дуулах, дуулахдаа янз бүрээр дагаж дуулах гэдэг маш амаргүй. Дуурайж дуулах. Маш амаргүй тийм шоу гэж хараад байгаа. Тэгээд нэлээд өөртөө ихтэй хүмүүс ярддаг шоу гэж ойлгосон шүү дээ. Тийм байна. Үнэхээр нүсэр шоу юм байна тий. Би яг нэлээд хэдэн жил санал тавьсан л та. А тийм үү. Тийм. Тэгээд нэлээд хэдэн жил санал тавиад тэгтэн би зарим тохиолдолд болохоор энэ шоуг нөгөө ойлгоогүй учраас жоохон өөр өнцгөр хараад жоохон юу гэмдээ жоохон доош ээж хараад идсэн байхгүй да. Тэгээд тийм болохоор нэг ормооргүй санагдаад те. Ингээд хүн дуурайгаад ингээд нэг яваадах надаа бас хэр зохимжтой гэж бодоод идсэн эхний. Тэгээд тэгээд сүүл сүүл рүүгээ ингээд явах тусам ингээд хараад исэн чи ер нь гайгүй юм шиг. Тэгээд сүүл рүүгээ бодож ирсэн байхгүй. За дуулж чадах. Тэгээ ян зүрийн тэр одоо хамтлаг дуучдын юунд тохирж штэ тэ тэгэхээр тэрийг би чадах болов гэдэг айдас өдрөө болж ирсэн байхгүй. За энэ хэцүү юм байна. Ямар хэцүү юм бэ? Одоо ингээл чи гинт ингээл тэр базар чи ингээл рок дуучин болох юм, гинт нэг дуурийн дуучин болох юм тэ.
Тэгэл ингээд гинт нэг эмхтэй дуучин болчих юм. Тэр чи айгүй хэцүү баг. Тэгээд чиний өчид бол цаг амт хэрэгтэй баг. Маш хэрэгтэй. Тэгээд сүүлийн жилүүдэд болохоор ер нь жоохон айдастай за билээ. Би ер нь ороо барахгүй баг. Тэгээд энэ жил бол бүр яалтчгүй энэ одоо нэг нүмний нэг тохироо гэж байдаг шүү дээ. Тэр тохироо нь бүрдсэн юм уу яасан. Энэ жил тэгээд орохоор боллоо. Өөрөөсөө маш их одоо зориг гаргаж одоо орсон л тоо. Тэгээ ороод одоо эхний хоёр дугаар явчихад энэ ер нь бол үнэхээр хүн шоу байна. Үнэхээр хүнд. Одоо тэгээ бис эхний дугаар дээр минжээ болсон тий. Баазар минжээ таарал минжээ болсон. Тэгээл тэр эмхтэй хоолоо гаргах чинь айл болох л одоо тий хамгийн нарийнхан байцаа хоолоо ороод дууллаа. Тэгээл ер нь яаж хийж байгааг ойртуулахыг хичээлээ тий. Тэгээд дөр хөөргөлт гэдэг юм бас нэг жоохон тий. Сонин болоод ингээл ер нь тэгээд а тий энэ дээр бол буруудах юм баахгүй одоо энэ яг түншг шоу хийж байгаа багийнхны хувьд бол буруудах юм баахгүй тий нөр хөргөлтийн баг маг бол бүхий л чадлаараа хичээж үеж байгаа юм хөргөлтийг хийж штэ тий тэгтэл тэгээд яг эргэтэй хүн гэдэг чинь эргэтэй хүн л байгаа байхгүй тий хуурж болохгүй тийм юм байна тий тийм юм байна тэгээд одоо сая пост молон боллоо тэгээд бас тэрний тэр нэг юм санин тийм сонгодо хоолом бол гаргаж дуулах энэ төр бол хэцүү юм байна. Ер нь бол айгүй хэцүү шоу юм байна уу. Айгүй одоо уран бүтээлчээс маш их чадвар шаарддаг л шоу юм байна. Тийм л та. Тэр чинь дуу зүгээр дуулчих биш. Тий. Намайг боловсрал лист байхад энэ шоу анх эхэлчихсэн байхгүй. Тэгээд би сурталгааг нь анх явж байхад за энэ шоу гэстэй яа хэрэг үздэг юм бол та ямар сони юм бэ? Яа тийм болоо гэсэн чинь васа шоу гэдэг чинь хүлээлт үүсгэж чаддаг зүйлийг л хүн үздэг юм аа л даа. Тийм учраас дараагийн дугаарт ингээ базара дараагийн дугаар тэр болж хуурна гэхээр за лавга дараагийн дугаар тэр болж хуурна тэр нэрээ яаж байгаа юм бол хармаар санагдаад байна. Тийм. Хармаар санагдаа. Нөө манай хүн чи ялангуяа хүний мод дуртай шүү дээ. За энэ нөхөр одоо яаж алейгач ирэх нүг гэж ер нь ихэнх нь үздэг гэдэг. Тийм 3 дахь дараа юу гэж сонч вэ? 3 дахь дараа юу болсон? Хүү. Хүү юм уу? Тийм хүү. Бас ч гэж гайгүй юм шүү. Бас ч гэж гайгүй. Гэтэе бас л нөгөө нэг юм ахирд дуудаг. Тийм шүү дээ. Арслан бас гэлээ. Юу нэг хэцүү юм байна. Тэгээд нөгөө гол дуудаг дуучин ийм бондгор миний найз шиг хөрөөд юм байна шүү дээ. Тийм. Тэгэхээр чинь тийшээ одоо нөгөө дүр төрхийн хувьд хөрөн ихээр хэцүү болчиход байгаа байхгүй юу? Аа шүү дээ. Эндэлтэй ингээд нэг чих шиг эндэлтэй чих ингээд. Тэгэж бас болно дээ. Тэгээд бас бодоол байна. Яаж одоо хөрөх үү? Энэ хүмүүс яг гарахд орой минь гарна шүү дээ. Энэ өглөө нь гарна. Маргааш нэг гарна. А бүтсэн өрөө шүү дээ. Тэгээ энэ бол яг өмнөх өдөр гарна. Одоо бэлтгэл хэрэгтэй болж байна тийм. Тэгээ бэлтгэл хэрэгтэй болж байна. За, Юбиро. За. Юбиро мо кэро герман технологи монгол шараар за гурлаа гоё ярина. Яг гэх юм бол Гай 666 гэдэг хандлагч юм бол одоо юу Лумина цаашаа урт түүхтэй хандлага шүү дээ. Одоо 30 жилгээс одоо 27 жил 8 жил 8 жил болсон. Лүминогоо шахах нэг 2 2-3 баг. Тийм, хань 2-3 баг гэхэл ч одоо бүр яг харахгүй бас монгол анхдагч тийм байна. Тэгэхээр Гайсас гэлээ гурлаа их ярина. Ярины юм сайхан. Угаасаа тавгаг бол орсод яг баяртай байна. Яг бол тавгад ярих түүх аюу ихтэй. Аюу. Харин тий. Би бас бодоод байна. Хоёроос сонсох зүйл их байгаа. Яг бол тэр 90 оны урлагийн үе яг дөнгөж анх гарч иж байгаа дуу хийх юм. Тэгэхээр сүнс мүсс яаж хүлээж авч ирсэн? Сүнс эс. За гоё юм байгаа. Сүнс тийх юм байгаа шүү. Сүнс тийм манай эсвэл чи юм санскритэр юм бач яадаг чи сүнс дүүг л гэж байна. Амар тэрийг ярд энэ тий. Сүнс чи гоё гоо шүү. Тий манай сүнсийнхээ оролцсон юмыг л аягүй хийх юм. Тий урлагийн сугуулийн түүхч нөө энгийн сугуулууд бас өөр гоохгүй бас. Шал өөр. Шал өөр. Соёл нь өөр. Тий тий. Юу нь өөр? Тэгэхээр чи тий нэг өөр сугуулууд одоо инженери ангийнханд бол тийм юм бол бас багхгүй шүү. Тий. Ийм ч юмшний юм тийм баг. Өрмөц түүх. Өрмөц тий нэг оюуны юм хийж байгаа хүмүүсүүд. Тэд чинь өөр юм хийж байгаа юм шиг байна. Гай 666 гэдэг хамтлаг байгуулагдсан цагаас яриага эхлэв. Хизээ байгуулагдав уу? Энэ нэр ямар очиртай 666 гэдэг. Тэгээд хэний сонирхлоор анх байгуулагдсан? Энэ хамтлаг бол яг соёл урлагийн сургуулийн 1 дэх курст бид нар ороод нэг анги байхгүй бид нар тэрэ. Тэгээд байгуулагдсан байхгүй. Энэ нөгөө Хэрэс ус толбот. Тий. Нөгөө тухайн үед чинь нөгөө одоо 96 95 Монгол тэгэхээр чинь нөгөө одоо Монголд нөгөө нэг юу болсон штэ. Хувьсгал болоод ардчлалсан хувьсгал гарч ирсэн шүү дээ. Нөгсөн зөөрөө орд нөгөө цагаан морин жилийн хувьсгал гээл. Тэгээд тэрнээс гарч ирээд бид нар чинь нөгөө нэг MTV-тэй анх танилцлаа шүү дээ. MTV анх тий. Айл болгонд нөгөө MTV кабелийн суугна байдгүй тий. Одоо манай байрны жишээ манай 9 тохрын ганц айл кабелийн суугтай бид нар чинь тэгэл бөөнөрөө тий. Орцсон цуглуулж гал таанд оч MTV үзэл даа гэхээр бөөнөрөө олоолаа цуглуулж байгаа төрх хэл тий. Олоолаа олохыг хүлээгээ тэнд чүүч баг 2-3 цаг сууж гал
Тэгээ олоолоо очиод ээж аав нь гуйж байгаа л нэг ороод үздэг байхгүй. Тэгээ анх MTV үзээд би чинь нөгөө миний одоо нөгөө одоо нүд чих хонгоосон гэх юм уу да. Тэ. Их олон нэг миний ертөнцийг одоо харах хөнг өөрчлөгдсөн байхгүй. Бид чинь нөгөө хар телевизор үзээл өссөн хүмүүс чинь нөгөө анх удаа тэгээд өнгө телевизор яг тэр өнгө телевизор тэрнээс өмнө гарсан л та. Гэхдээ өнгө телевизорээр тэр барууны хамтлаг дуучдыг тэгээд ингээ харах чинь бүр юм. Тэ. Гайхалтай үзэгдэл болж байгаа байхгүй. Тэгээд ингээд хүү ингээд дөрөв мөр өөрөө нийлээд ингээд залуучууд дуулж болдго юм байна гэдэг тэндээс харж байгаа байхгүй. Анх ингээд нөгөө New Kids тэгтэй тэ. Тэ. Сентиментер чинь үзэл. Тэгээд би бол ер нь хамтлаг байгуулчих юмсан гэсэн нууцхан мөрөөдөл айгүйх явдаг байсан л да. Би шин тэгээд нөгөө жоохон бахта айгүй хөгжим сонсч унтдаг. Хөгжим сонсч унтахгүй бол унтж чаддгүй. Тэгээд манай ээж чинь наа хөгжим унтраа гэж ихэндээ уурладаг басна. Сүүлдээ баг хамт сонсоод унтдаг басна. Тэгэл би чинь тийм өрөөлттэй байж байгаа. Тэд нэн суйст шаргалт өгөө бид нар чинь жигжиг цэрэн багш ангид нэг анги болоод орсон чинь манай энэ төгсөө орчихсон байхгүй. Тэгээд манай мега уугүй энэ гурав орж ирээд бүгд нэг тий? Бүгд нэг яг. Тэгээд нөгөө маа төгсөө чи урд нь нөгөө одод болохын хүстэн ирээдүйн одод модод чинь нөгөө гүжигэлдэг нэг хорол гэ амтдагтай. Тэгээ бас нэг хорол гэ дуулаад эхэлсэн байсан юм аа. Тий. Тэгээ тухайдаа бас хит даврагсад гээд нэг рок рэп нөгөө хамтлаг байгуулсан. Тэгээд бас дуулж ирсэн. Тэгээд би бид шинэ нэг хамт ингээл хонж өнжил нөгөө сүст юма хийгээл хондог нөгөө итүүд мэтүүдтэй гээл хондог. Тэгтэл нөгөө мөрөөдлүүдээ ярь штэ. Тэгэл хамтлаг хамтлаг гээл ярьсан чи. Оо маань хамтлаг болох мөрөөдлөлтэй штэ гэсэн. Оо маань чин бүр ийм бүжгэлж ирсэн гээл төсөө чи. Оо тэгвэл тэгээ хамтлаг байгаа гээд төсөө үтэр ихэж уулзаад. Тэгээ хамтлаг байгуулчаа. Зөв шинэ хамтлагууд ч юу дөрүүлээ доотлол дөрүүлээ байгаад байна уу ш. Эсвэл тавуулаа байгаад байна. Яах вэ ойлаа гэх. Тэгээ нөгөө сөөс чинь дууны хичээл ордог. Сөөс бүх хичээл ордог штэ. Одоо урлагийн ялбалтаа дуу төгөлдөр хуур тэ бүжиг мүж бүгд ордог. Тэгээ дууны хичээл дээрээ бид нэр ороод сонсож байгаа байхгүй. Бас хин гайгуд болд юм тэ. Бас сонсоол. Тэгээл ангинагаа сонсоодсэн чинь манай мега ч бас гайгуд болоод шүү. Тэгээ бас бас хоолоотой юм аа. Тэгээ чи нөгөө дууны хичээл орсон болохоор бас нөгөө хоолоо дундаа мэдчихэж байгаа. Би чин тенор, төгсөө чин тенор. Тэгүн гот бас өөрөөр хоолоо авах гэсэн баа солоотой юм байна. Энийг авъя. Тэгээ нэгдүгээр хоол руу нөгөө би чи хороолд байсан. 3 дөрөлт байсан. Тэгэл бөмбөрөөс нэг автосон цугаал нөгөө Лиаз нөгөө шар шартчих цугаал яваа шүү дээ. Тэгтээ хороолоор ингээд хороолоор ингээд дайраад нэгдүгээр хоол руу уруудаад яваа шүү дээ. Тэгэл буух зандаа төсөө итэр чи мегага найр шүү дээ. Манай хоёр ингээд хандлага болгоч анаа. Чи одоо ингээд орчооч марчооч гэсэн чи мега чи анхандаа бүр хамтлаг мамтлагийн бүр ямарч тийм хугдгун ойлголт байхгүй би тэр бодох юм бол арай өөр нөгөө одоо юу гэвь вайбны бас махгүй да нэг юм номын юм нэг юм томцсон мөрөн үндсэн юм бижактай нэг юм сороочг захын тавчилчдаг нэг юм айгүй тийм брюктэй дэ нэг юм батин хүнссэн нэг юм номын хүү байсан шүү дээ номын бор хүү байсан шүү дээ манай нэг ч хамтлаг мөвлөг гэж юу ч мэдэхгүй маа төсөө бай би тэр бол арай нэг юм стилттэй нэг бас нэг жоохон арай өмнө үзэ тараа содлцсан тэг хамтлаг мөвлөгс мегач их гайхаадсан юм аа шүү хамтлаг мамтлаг. Тэгээ сүлд наа асуухад гэсэн энэ хоёроос та сайхан авч энэ юм хамтлаг мамтлаг гэж бодсон гэдэг аахгүй. Тэгээ мегаг найраад мегаг оруулаад тэгэл дараа нь уугийг аваад тэгээ дөрүүлээ нийлээ. Тэгэд тэр үед чинь манай нэг хоролд нөө төсөөтэй хамт бас мөхөө. Тийм бид тавуулаа нийлээд ингээд гайз хамтлаг болчихсон аахгүй. Гэтэ нөө нэрийн өөх гэж бид нар чинь бас нилэн юм болсон юм аа. Нөө тухайн үедээ бид нар эс цэвэн дэнийг аюу шүтдэг. Тийм учраас юм тоото нэр олёо гэх. Тэ заавал гадаад нэр оолъё гэд. Тэгээд тухайн үед нөгөө нэг энэ амийн амийн үл 666 гэдэг. Амийн 666 гэдэг юм. Аимшиг кино гардаг гэсэн. Харин тийм багт тэр 666 амийн тоотол холбоотой багт. Тийм тийм. Тэгээд тэр чинь уугийн үг жоохоо байхгүй. Guys тэгээд ингээд хэдүүлээ энэ юм далдын хүч мүчийг агуулд юм байна. Цаана энэ 666 гэдэг тооч нь. Тэ тэр юм далдын хүчний юм дилдшгүй залуус малуусаа сүртэй сүртэй юм ярьсан юм аа. Тэгэл нэгсэн учрыг нь олохгүй. Тэгэл тэгээ тэгээ яваа. Наа ч гоё юм байна. Тэгэл гай 666 байл. Хүчсэн баг. You be hero. You can be a hero. Тавлаа байсан анх. Анх тавлаа байсан. За тэгээд юу нь бол хамгийн анхны уран бүтээлүүдээс гэр хамгийн анхны дуу би бол яг өнөөдөр 10 жилийн сурагч байсан тэгээд уусаад
яг ингээд Guys 666 гэдэг хандлагамаар ихний бүх дуу мэддэггүйсэн. Чой бас, мой бас миний бол хамгийн дуртай дуу ихгүй жишээ. Тэгээ одоо бол нэг тийм чой бас мэддэг хүн бас байхгүй байх. Хуурах тийм. Хамгийн анхны дуу юу байсан? Тэгэнгүүтээ ингээд хамгийн анх нэг чинь нэг тийм чой басын стил хийв дуунууд явж байгаа хүн гоотаа. Яг нэг бол өмнөө дээр нэг бааж орж ирээд нэг би ч юм таартай гарч нэг өөрчлөсөн шиг хөөхөн охин гарч ирэл Guys бас ингээд тис өөр болоо л ингээд. Одоо тавлингийн дуу байгаа шүү дээ. Тийм, хамгийн анхныч чинь бид нэг дөрөв дуу хийжсэн юм аа. Зүгээр л бодлоор дөрөв он жилүүд сонсож бай. Аа, сонсож байгаа шүү дээ. Имцкэр гэдэг дөрөв дуу хийжсэн. Имцкэр чинь болохоор одоо тавлингийн дуу. Тавлингийн дуу байна. Тэгээд эн чинь дөрөв дуу хийгээд тухайн үед чинь нөгөө нэг бичлэгийн студиуд амар ховор. Тэ нөгөө 115 дээр манай энэ одоо хөгжим продюсер ажилладаг гэсэн Элкандорын амрах. Амрах тийм. Ажилладаг гэсэн. Нөгөө маркетинг менежерийн хийдэг гэсэн аахгүй. Тэ амрахыг гуйж байгаа фильм дээр очиж анхны дөрөв дугаар бичилжсэн. Маш ер нь тийм шүү дээ. Тэр бол гоё төг шүү. Тий. Фильм хугаал нэг юм явчээ салсан дээр тий. Эсвэл AMD-гээс AMD-гээр өвчлөл хөөр хийж аавс. Тий. Тэгэл тэр чинь бас нэг алдаж малдаж болохгүй тий. Алдах юм бол эхнээсээ дахиад явна тэр чинь бас амар явталтай шүү. Одоо бол мөр мөрөөр нь засчих шүү тий. Бараг үгээр нь засах гэдэг юм байна. Тийм биш. Тэгээ бичилжсэн. Тэгсэн чинь нөгөө анхны дугаар бичичээд шүн дуусаад бид чинь анги дээр хонцдог байхгүй сөөс тэр. Тэг анги дээрээ хоноод касетны хөгжмөн дээр сонссон чинь бүр өөрсдөө бүр ингээд гутраад болдог байв. Амар л амар л авсан уулын бичлэгэн дээрээ гэсэн чинь хэрэг сонссон чи миний хаалг сонссон тоо. Чамд яваран гэсэн чинь үгүй чиний хаагүй миний хайр надаас та бүр амар муу гэвээ яг өөр хаалг сонсож чимээ тэгээд яана гэ бүр ичээ санд ичээ салдах бүр. Тэгээд бүр яад юм блэ за бүр сэтгэлээр унаа за энэ хамтлаг мандлагч баг боли хоны юм болоо. Тэгээ өглөө унтчихсэн чинь ангийнхаа орж ирсэн байх бас. Тэгээ за яасан нөө бичлэгч яав би та нар чинь сүлд болоод явсан. Сонсон юм аас. Сонсохгүй гэдэг үү? Вэ үгүй баахгүй баахгүй. За би чи хоолоор дээр сонсъё гэж байгаа. Бөөнөрөө сонсохгүй юу? Аха. Тэгсэн чинь нөгөөдөө чи харин авч шүү. Авч яана. Тий. Фа ямар гоё юм өө ингэж. Тэгээ дурам орж авах. Тэгээ манай хамтлагийн хамгийн анхны фэн учраас манай ангийнх шүү. Тэгээ бид нар чинь нөгөө завсарлаганаар манай ангич нэг шалаас дээш нэг юм хэ нэг юм тайцтай. Тэрэн дээрээ гараад бид нар чинь касетэн дээр нөгөө дуугаар тавьж гал дуулт. Тэгмээ манай ангийнхан чинь аа чинь нөгөө нэг фэн өнөө тэр нөгөө Майкл Джексон үстэн нөгөө Майкл Джексоны охтууд чинь ингээд ухаалдаж байна л хамгаалагч нар ингээд гаргаад зөөлгөө гэдэг нь тийм. Түнх манай ангийн охтууд чинь худлаа ангиж ухаалдаж байна. Орлол өмднөөс татж байгаа ухаалдаа нөгөө бандер нүргэж хаалгаар гаргаад. Зүр тэндээ ингээд шоу тоглоод ингээд тэг манай ангийнхан чинь бид нэг амар дэмжиж. Гүй наад та аюу гоё юм болж юм болж байна. Тэг яа. Тэг фэмэр явуулсан чинь дуунууд нэх явдгүй. А эхний 3 дуу юм байна. Тэг яв нэх явдгүй хүнч сонсдгүй. Тэгэн гоот нь бид нар яаж олны анхаарлын төвд орох вэ гэж хаад. Тэр үед чи нөгөө нэг PDD-ийн альбомис нь юу чинь нэг жинхэнэ хит болжсэн шүү дээ. Тэгэн гоот нь тэрний нөгөө фанограмын дуурайлгаж хийлэн гутлаа тэрэн дээр зүгээр л гээд нэг дуу байсан шүү дээ. Зүггээр л гээд. Тэгээ тэрийг хийгээд хэдүүлээ ингээд анхаарлын төвд орчоо гэд яад хүмүүс одоо бид нарыг хулгаасан муугасан гэвэл юм зүг. Тэгээ тэрийг тавьсан чинь тэр чинь хайрн нөгөө хүмүүс чинь нөгөө дөрөв бийсэн шүү дээ хүний муу дуртай юм чи яг тэгээ оо эд тэр энэ хулгайцсан байна шүү дээ бафтайдыг гуссан байна мэн гээл хорондоо ингээд шуугаал тэгээл олны анхаарлын төвд орчиж байгаа. Тэгэн гут тэр чинь амар яваад эхлэн гут ус үсэг араас нь бидний дуунууд ингээд тэг имзэг хайрч. Тэгээ имзэг хайр. Кино дуулж байгаа. Тийм. Имзэг хайрч юу юм уу тэг хөрх охны өмнө юм юм. Өмнө охин. Тавлин гэдэг кино гэдэг чинь дуу кино дуу. Тавлин кино чи 96 оны кино тий. Тавлин кино чи 96 он. Тийм. Тэгээ та тогсон. Манай төгсөө гол дүрд нь. Төгсөө гол дүрд тогсон. Тийм. Бид нар болохоор нөгөө төгсөө чи яг тэр үед бас нөгөө хамтлагийнхаа хамтлагийн нэг юм дуучин залуу болж бас тоглож байсан баг. Тэгээ бид нар хамтлагийн найзууд гээд тэгээ нөгөө манай амраач ундрал хоёр тоглож байсан шүү дээ. Тийм. Тэр манай төгсөө тэр үед чи нөгөө хайрын гуруулж байгаа. Амралыг болоо. Гэхдээ тавлин гэдэг кино бол тухайн үед бүм болж байсан кино шүү. Бүм. Амар бүм болж байсан кино шүү. Супер хит. Супер хит гэдэг нь. Тэгээд дуу нь угаасаа хит болно. Тэгээд дуу нь угаасаа гоё дуу имзэгэ гэдэг нь болно. Тэр гоё дуу. Тэгээд имзэгэ арчин тэр киноноос хааш. Хааш тий. Улам бүр. Тий. Юу болсан аахгүй. Тэр кино чинь тухайн үед нөгөө кино театр гэж байгаагүй шүү дээ. Нөгөө бүх кино театрууд чинь бас нөгөө ингэ дамжлахаа үйдсэн, дампуурцсан үе. Тэгээд тэр тухайн үед чинь бас яг ганцхан сэрэлт очих гэдэг нь кино театр. Тэрэнд л гарч исэн. Тэгээд тухайн үедээ бас битүү үзвэгчтэй. Аа. Тийм үү. Тэгвэл би зургатаар үзчихсэн юм байна та. Зургатаар л зөндөө гарсан. Тийм, зурс. Дараа нь зургатаар зөндөө гарсан л та. Тийм.
За нэгдүгээр курс тийчээд нэгдүгээр курстэй шууд очиж байгаа юм уу? Тийм нэгдүгээр курстэй. Оо за за. Нэгдүгээр курстэй хамтлаг байгуулаад шууд амжилт нүрээд кино тоглоод имзэг гараад урлагийн сургуулийн бас давтал нь л да. Тийм тийм. Тийм. Юм зааж өгнө. Багш нарын зааж өгнө. За кино тоглож байгаа бол мэдээж хэлж өгнө шүү дээ. За ингэ шүү. Хэлж өгнө үстэй. Тийм. Бид нар шин тэгээ нөгөө сөст ороод нөгөө нэг юу яасан байхгүй. Бид нар чи анх нөгөө би чи анх бол бүр яг харцаг гэсэн сургуульд орчихсон шүү дээ. А бүр үү? Тийм. Харцаг гэсэн сургуульд орсон чинь нөгөө би чи нөгөө тухайн үедээ бас нөгөө лаа зөшөглөгч тэгнэр орчих гэж болдгоо. Аа. Хуйл муйл бодсон. Бас юм гсэн баасараа хуйл муйл тэнцвэртэй мөөсөө хуйл төгсөн. Аа. 10 жилийн төгсөв. Тэгсэн чинь тэнцгүй шүү дээ мэдээж яаж тэнцэх юм бэ? Тэгсэн чинь би чи нөгөө яах вэ гэсэн явжсэн чинь манай ээж чинь нөгөө айгүй их тийм урлагийн оо тийм мэдрэмжтэй хүн баг. Айгүй их орс кинонууд үзтэг. Банк нөгөө нэг амралтын өдрөөр дөөр балет энэ төр үзчих идэх тийм хүн баггүй ингээд лахгүй. Дээр үе нөгөө сервантанд ингээд манай ээж хувцснууд ингээд ихэтэй байж идэг. Сервантан болохоор амар гоо өмөртөө ус мөртөл. Тэгэл лахгүй хувцсан юмсаа л. Тэгэл найзтайгаа дөөр үслэ, балет үслэ гэж явдаг байхгүй. Тэгээ ер нь үздэг юмнуудыг би айгүй их үздэг юм үстэ. Орсын юмнуудыг ялангуяа. Уран гаргалт айгүй их үздэг. Тэгээ тэр мэрийн үзээ би ер нь урлагийн юмнуудад айгүй их үздээд ингээд анхаарлаа хандуулчдаг гэсэн байхгүй. Тэгээ ээж тэрийг мэддэг болохоор ой чи нөхөр минь одоо чи лаа зөшөглөхийн орн чи урлагийн сургуульд орчих чадна би чадахгүй шүү дээ гэсэн чи манай найзын нөхөр нь нарцаг гэдэг сургуулийн захирал байна аа чи очиод юу ч гэсэн шалгалтын нөгөөдөг тэгээд унсан ч байж хамаа тэгээд аван цай юусан байхгүй тэгэхээр би харцгаа тэр сургууль руу очиод тэгээд би харцаг сургуулийн гадаа би хүүхдүүдээс чи тэгээд одоо юмаа бэлцлээс юу бэлтгий гэсэн шүлэг байна уу гэсэн юу шүлэг итүүд байна юу итүүд юу ч байхгүй юу ч байхгүй монлог байна уу гэсэн. Юу монлог гэж үчичээ. Юу гараан даа гэх. Тэгээ надаа би нэг 2 3 тедэр чинь бүр юм биш лээ. Суйс төгөөд 40 он унтсан те. Тэгээ суйс практик болсон. Суйсаас унгуутлаа харцхуу явд юм байна. Тэгээ харцгаас унгуутаа тэр үеийн бирс рүү явд юм байна. Тэгээ ингээд юм зэрэглэлтэй. Тэгээ тэр харцгад орсон хүмүүсийн мөрөөдөл л суйс. Суйс дурах юмсэг ороод ерөөс суйсын тухай л яриад байна. Тэгээ яа энэ суйс гэж дагуу сургал байна шүү. Тэгээ би тэрэнд оржсэн байхгүй харцгад ороод Тэгээ аас жил болчоо явжсэн чинь FM сонсоол, тарлебусанд суудсан сургууль руугаа явжсэн чи FM рэн мана багш ардын жүжигчин гомжийн жүжигчин гэ манай багш штэ кино найруулагч. Ярилцлага өгчсэн байхгүй. Би одоо ингээд суйст би миний анхны шавнер Цэрэн Давг сууд энтрээс хойш би одоо энэ Төмөрбаатар энтрээс хойш би одоо шав төрүүлээг байгаа юм аа. Тэгээ одоо би одоо энэ олон жилийн дараа нэг шав төрүүлэх гэж би суйсын захирхаа тавиад суйст би энэ удаа ажиллалт авна. Тэгээд суйст орох хүсэлтэй жүжигчний мэрэгчлэр сурах хүсэлтэй хүүхдүүд ирж солон төв өргөн дээр чи шалгалт өгнө үгсэн байхгүй. Тэгээ би энийг очиод ангийнхантай хэлсэн чи манай оо тэгэлдэ гэд тэр үед нөгөө харцгийн 2 курс авсан байсаа байгээд бүгдэрэг явчихсан. Бүгдэрэг очиод тэнд шалгалт өгөөд тэгээ 2 ангийн нэг баг 20 ойрын хүүхд нь тэнцэж тэр сүсийн бэлтгэл ангид ороод тэгээд нөгөө харцгийн 2 анги нэгээд 10 арах хүүхд үлдээд нийлээд нэг анги болоо тэгээд цааш явсан. Тэгээ бид нар чинь сүсэд 1 жил бэлтгэл ангид 96 онд явсан байхгүй. Тэгээ бэлтгэл ангид 96 онд бид нар соёлын төвөргөн дээр мэрэгжлийн хичээлийг ордог. Тэгээд энэ туслах хичээлүүд одоо дэлхийн урлагийн түүх мөнх гэж одоо энэ салфеж малфеж төгөлдөр хоор муур дуулаач хүмүүсээ сүйсээр очиж ордог байхгүй. Тэгэлэр сүйсэхийн хаад үснэ. Энэ одоо юу манаа сургууль биш мэш гэе. Бэлтгэл анги болохоор тийм бэлтгэл анги болохоор бидний чи их хаад үснэ. Энэ одоо юу соёлын төвөргөний бэлтгэл ангийн хүүхдүүд юу хийж яваад байгаа юм одоо. Бид нар чи анх сүйсээрээ анги мэнггүйс бид нар чи анги гаргаж өгөхгүй юм. Тийм. Тэгээ бид нар чинь дараа жил нь бид шалгалт өгөө орохдоо манай өгс чинь бидний бэлтгэлд ихлээл нөгөө итүүдээ үзэл эхэлт юм байл. Итүүдээ үзэл нөгөө итүүд чи одоо нөгөө нэг юм яриаггүй ингээл үйл хөдлөлөөрөө ингээл юм юм амтэн амтэн болдог те цаг маг болоо те пингвин мингвин болоо бүх юм хийдэг штэ. Тэрийг нэг манай өгс чинь нэг 3 сар явснаа шууд дэлхийн сонгодгуудыг бид нар бэлдүүлээ эхэлчихэж байгаа юм чи. Гамлет хар санаа хайр сэтгэл жүжгүүдийг шууд ингээл би чинь бэлтгэлээсээ гамлет байл штэ. Би нэр авсаад одоо бодод би одоо л би гамлетийн тэр текст микстийн юм цаад тэр утхын тий под текст утхын олоод одоо л ойлгож байгаа ш. Тэр үедээ би юу ч тоглож байгаагүй мэдэхгүй гамлет тоо. Тэгээ бид нар чинь нөө сүйс дахиад орсон чинь нэгдүгээр курс орсон чинь шалгалт авна гэд болдгоо. Тэгээ бид нар чинь сүйс дахиад гамлетээр шалгалт гэж байна ш. Тэгээ сүйсийн багш нар чи энэ одоо Монгол улсын сургалтын системийг эвдсэн энэ жигжиг зүрх юу хийгээд байгаа юу нохон бааснууд тий юу бэлтгэл ангиж юу гамлет баас бид нар тоглож байгаа юм чи
Тэгэд хэдэн хүүхдээ бэлтгэлээс орсон бэ? Бүгд орсон. Тэгэд тэндээ н одоо төгсөө мөксөд нэг мэдээд ордож байгаа юм тий. Тий, төгсөө бид нар чинь яг тэр бэлтгэлдээ мега бэлтгэл чинь бэлтгэлдээ. Бэлтгэлээсээ хамт. Бэлтгэлээсээ хамт. А харин сонсд ороод нэгт орсны дараа ууг орчихсан байна. Хэрвээ тэр нөгөө радиогоор тэгээд эфемер сонсог бол тэгэл бас харцгатай. Харцгатай. Тий. Харцгад байсан бол гай 666 гэдэг нь үсэрч үгүй ч үү. Юм их хэрэг сонь ин тий. Юу нэг автобусны дотоос их юм сонссон 3 мөрд хүн гарч ирсэн шүү. Автобусны дотоос хөв цайга өөрчлөсөн хүмүүс айгүй их байгаа даа. Тий, бидний амьдрал чи одоо ерөөсөө троллейбус автобус шүү дээ. Тэгээ нэг юм сонссон. Тэр өөрчлөн амьдрал шүү тий. Бид нар ч би тэгээд тэгэхэд чи бид нар тэр бас алдарт найруулагч сумхуу гэдэг найруулагч байдаг. Одоо говь ингэн тулцсан молцсон гэж супер супер кинонд дэсэн тэр хүний шаг болж орж ирсэн байхгүй харцаг. Кино найруулагчаар жүжигчний анги байхгүй харцаг. Тэг кино найруулагчаар ороод би чин хагасчл ингээд найруулагчийн юм уу сонсоол ингээд Жамаас бүр ингээл учрыг нь болохгүй. Юу нэгтэй бол ингээл жоохон тий нэг юм шинэ юмд орцсон ингээл бүр нэг юм дүлийл хүн ингээл. Тэгээд тир нөгөө хамт байгаа ангийнхнаасаа их мэдээлэл авдаг. Тэгээл тэдний мөрөөдөл сүйсээс авахгүй. Тэгээл тэгээс сүйс орчихсон. За сүйс орсон чинь ямар хуу сургууль вэ? Сүйс бол тэгээл үнэхээр мөрөөдлийн сургууль байсан. Үнэхээр онход бол тий. Ингээл сүйсийг ингээл тэр нөгөө ангийнхнаасаа сонсож байгаа шүү дээ. Хэдэн жил өгсөн ч маа төгсөөч чинь баг бас 3 жил мэл дараалж өгчсэн юм уу да? Тий, тэгэл унаал ингээл бас өөрхий тэгэл цуглуулаад ингээл явж идэг ус. Тэгэл манай ангийнхан ч ер нь ихэнх нь л нэг 3 4 өгөөд унтсан. Тэгэл тийм хөвгдөл лээд ус. Тэгэд тэндээс нөгөө сүйсийн тохом сонсцсан. За сүйс гэж тэгэл ороод үнхээр ангааж байгаа юм чи тий. Таны нэг тохот чинь дөрөв курст нь ёо боо яхад нэрөө тий. Үгүй үгүй. Энэ парах баярах энэ. Аа, пар. Тий, энэ нөгөө урнагч шүү дээ. Тий, урнагч. Тий, эднэрийн эдэр дүр дүр курс яг төгсчихсэн баг. Тэгээ бид нар ороод нэг дүр курс ороод тэгээ бид нар чинь баг эсмэн анги болжсэн баха. Тэр парах энэ яг тий. Аа, за. Тий. Тэгээ сүүлд орохоор чинь нөгөө нэг ингээл нөгөө одоо л хингуа мангуа багшлал явж байгаа юм чинь чинь нөгөө том нөгөө хайдуга майдуга гэл тий. Мандгуунд хүмүүс ингэж багшлал явж байгааг ингээл хараад чамчлунгаа амлунгаа тий. Тэгэл үнэхээр л гоё байсан сүйст ороо. Тэгээ сүйст чинь бид нар нөгөө нэг эхэндээ жоохон анги манггүй явж байгаа. Бид нар нэг юм гурван давхрын боёо байдаг гэсэн. Тэнд нь нөгөө хүмүүс оюутнууд нөгөө юм уумаа бэлддэг. Итүүд мэтүүд одоо жүжиг мүжгээ бэлддэг. Тэрийн бид нар ингээд нэг юм өөрсдөө ангиасаа мөнгө цуглуулж байгаа нэг юм ДСБ МСБ авчирч байгаа ингээд хан наан бариад нэг хаалга малх хийгээд тэг гэр гэрээсээ нэг хөгжим мөгжим те юу хөө ихээ авчир тагчулж байгаа. Тэгээд анги болгоод орчихсан байхгүй. За танай анги бол нэг Чингистэй байсан тийм ээ. Нэг Чингистэй. Яаж ч үгүй Чингистэй Чингис байв. Аа сонсож юм бас унган Чингисүүдийн нэг үстэй. Унган Чингисүүд те. Уусаа нөгөө ярддаг шүү. Одоо энэ манай дуучсан сүйсэн. Газ яхнар гэл уу бас ер нь бол нүлээ алдартай. Алдартай. Хүндэд маш хүндэд. Аимшгтэй. Тэд чинь Чингис байгаа юм чи тээ. Тийм Чингис байгаа юм чи. Чингисийн тухай би ч мэддгүй явсан юм чи. Ер нь бол Чингис мэдгүй л явсан. Үгүй яах вэ? Ер нь бол бид нар жоохон хөдөлгөөнтэй байсан л та. Чи бол гэхдээ ядан шиг мухлаа боорч морч явна. Үгүй үгүй. Тийм баах. Өөрийн хэд мухлаа боорч авах нь гэж. Чингис ч чи юу суулт тань чигтэй юм уу? Би тэгж бодлоо. Тэр 9 үрлэг мөрлөгт би ордгүй юм биш үү? Оо тийм. Энд тэр доошогоо тэр Чингисээс нь авсан тэр хүмүүс нь ороод. Өөрөө ороод л гэдэг. Баатар доошоо ингээд нөгөө курсээс өгүүлж авсан гарууд нь тэр мухлаа боорч морсон болоо явчихсан юм биш үү? Нэг Чингис үл яг болчих юм байна. Бага. Би ч бид нар мэддгүй байсан юм аа. Бид нар ч нөгөө гэхдээ нөгөө нэгдүгээр курсээсээ ороод. Тэ нэгдүгээр курсд ороод хамтлаг байгуулсан. Тэгээ нэг төрх үүсдэг кинон тоглолцсон тий. Дуус. Сүр тасарсан амьтд тий. Бид нар зүгээр хараад зүгээр угаасаа хүмүүс ингээд зүгээр нэг жоохон суртэд иддэг гэсэн байхгүй юу та. Тий. Тэгэхээс бид нар нэг ингээд баяг тий. А тий. Ингээд тийм байхгүй шүү дээ. Тэгээ яг нэг хаяас нь жоохон дарим тий. Тэр чи тийм бол байх нь байсан. Тэгээ яг сүулт сонссон юм а. Сүулт яг нэг энэ сүйс төгснөөс хойш манай хүн чинь нэг 2 3 жил сүйсээс бас салаагүй юм шиг байгаамаа. Асна хаяа очоод тий. Яг нэг юм уу. Хэн сангарын хаяа үзүүлээд яваад исэн юм шиг байна. Тэрний бид нар мэджил байсан л да. Гэтэ бүрэн Чингис болтлоо гэж явсан гэдгийг нь бол мэдээгүй. Тэгээл нэг хаяа нэг юм сонсготоо тэгээл бид нар хэлчихээ одоо өлөөч дээ. Чи одоо тэгээл сөрсчихвээ. Гүүгүү маань ч тийм баахгүй маахгүй л гэдэг байсан. Сүулт энэ ч ингээд дүүнэр мүүнэр одоо
энэ одоо танагаар орсон тэр дүүнрийн яриа мэрэгэ сонсох нь чинь бүр Чингис мэнгээс очтой том байсан байлээ. Бүр том байсан юм байлээ шүү. Тэр хамт байхтай тийм байгаа гэж юу? Угүй хамт байхтай яах вэ? Нэг сүртэй биш тийм байхгүй тэр чинь бас нэг тээ. Тэгээ бид нар чинь нэг хамт ер нь бол сүйс тэр их хондог байлаа шүү. Ер нь бол баян хонж шүү. Баян л хонж байдаг. Тэгээл тэгэхэд чинь бас нэг яах вэ? Хаяа маяа янз бүрийн болон тэгтээ нэг хүмүүсийг нэг айхтар тийш ямар ч байхгүй л тээ. Тийм ч юм сонсож байхгүй. Тэгээл зүгээр нэг жоохон хаяа нэг Но урлагийн сургуулийн нэг жоохон диктатур гэж байдаг шээ. Тийм тийм тийм. Тийм л юм яриад байгаа шээ. Тийм л юм ярьж байгаа. Тийм л юм бол байсан байсан. Хамт хонжих үедээ мөн. Тийм байлгүй яхаа. Чи 4 дуурагийн анги хүн хараа бодо 4 дуурагийн ахыг ганцхан онч 1 дуур курсын байнд бол миний дөр нэг юм авитрий гэж хэлсэн. Хин хэлсэн шээ. Тэр бол байхал асуудал. Тэр бол байхал асуудал. Тэр үед тийм. Урлагийн сургууль бол байна. Тэр бол тэгээд Чингис Мингис болоо. Тэгээд тэрнээс цаашаа нөө үлж авсан нөхдүүд мөхдүүд жоохон ингээд нөгөө одоо юу гэдэндээ Хавтгааруулаад тий. Хавтгааруулаад нэг жоохон хитэрсэн мэтэрсэн асуудал. Тэгээ чи бүр бүр ер нь мянгатай систем баг тавьчихсан юм шиг. Хавтгааны систем. Хавтгааны систем 100 мянгат гэдэг бүр доош бүр гээд явчих юм шиг. Би одоо тэр дуугийн чинь дуулахчих шээ. Одоо энэ хүү дээр. Тэр дээр шигдэм юм биш үү? Аравт болон аянглан нэргий, зуут болон зүрхэнд нь нэргий гэдэг нь шээ. Аа тэр чинь сүүсээс гаралтай юм шээ. За манай Монголын си хоол. Босоо идээд цаг уугаасаа ярилцснаа. Ваа. Япон гол. Япон гол. Байчдын юм да. За бажал флогийн төгсч Джекос эрүүл мэндийн ус бөмбөлөгтэй. Шүлтлэгтэй гэсэн хоёр янз гараад байгаа. Эрүүл мэндийн хамгийн супер ус болох манай өнцгч нь ичнэ мэдэх үсттэй. За тэгээ гайз хамтлаг явлаа. За дуунууд гарлаа. Чой болсон. За зүгээр л бол нэр өнөхөр бас яг анхны яалтч уу хийтнэ байсан юм аа. Сонсож байгаа хоёр дуусан шүү. Сонсож байгаа гоё. Тэгээд эмзэггээр бол тэг хийт туул та. Тэгсэн шүү дээ. Тий. Би сандаг واخхой. Намаа хэддгээр ангид байхад үлээ би ингээ нэг 10 жилийн жоох хөвгт явж байгаа шүү. Тэгэхэд тана хамтлаг монитрийн тоглолт хийсэн бохгүй. Монитрийн гайсын тоглолт болж исэн чинь яг тоглолт болоод нэг завсарч исэн юм гэсэн чинь амраах гарч ирээд нэгдөө юу гэж аанга би ингээд оо энэ найстгаа ингээд явж байгаа гэж дорч гайсын тоглолт үзэх үү гэхдээ чинь би анх удаа тийм ингээд нөгөө баар маар гэдэг юм орж үзээ. Тэгээ орж үзсэн нөгөө дуртай гайсынхаа тоглолтыг үзээ. Тэгж явж ийлээ. Миний хувьд бол бүр ингээд амар нандин дурсан жоо байгаа байхгүй. Тэгэд чинь тэр 5 MC-ийнд 1 DJ гэдэг нэг юм тоглолт хийжсэн юм аа. Нөгөө төвшин үүрээ батаагуураа хамтаа байх нь жаргал гэдэг нэг дуу шалсан шүү дээ. Та нар шатдаг шүү дээ. Тийм. Тийм. Төвшөө чинь нөгөө нэг Монголын баг анхны дэж юм. Гэхдээ одоо зөндөө байгаа тэр нэг өвж юм өвж нэг байгаа л та. Тэгэхээр тэр чинь анхны нөгөө нийсэн одоо нэг одоо тэгтээ төвшөө ер нь анхны руугаа орно шүү. Өө тийм тэр анхны одоо өвж юм нэг шүү дээ. Тийм төвшөөтэй нийлээд хийжсэн байхгүй. Төвшөө чинь тэр үед яг нөгөө анх пент зураалтай. Тэгэл өвж юм нэг шүү дээ манай төвшөө. Дижит төвшөөтэй хамтарч хийжсэн ч аа байхгүй. Тэр манай Тэгэл тэр дээр имзэг кэр мараад бол алж исэн юм аа. Тэр имзэг кэр ингээд гарсан штэ. За кино гарсан имзэг кэр гарсан. Гайз гэдэг хамтлаг ингээд имзэг кэр гараад гэрлийн урд ороод бүрэн шууд стаар болж штэ. Тим штэ. Тэр үед бол ямар тийм олон хамтлагч байсан юм байгаагүй тий. Тий. Тэгээ тийм хит тута болно гэж чинь шууд өстой чикон шууд ад болно штэ. Амар юм. Ер нь бол тий. Ядчих тэгээ царайдаг мараад их хийлэх үү тий. Тий. Тэст бужинулдаг байсан мэдхгүй. Гэтэ ер нь бодоход лагууд нь үргэлж дүн ийм цайтай байсан шүү. Ер нь одоо 20 жил өмнө ч ийм л байсан. Ер нь өөрчлөгдөхгүй байна. Тэ? Тийм үстэй. Тэ, тэ. Яаж энэ бийг яг ингэж авч явахыг яа юу толботой байна одоо? Яг яаж юм? Гүй яах тэгэл бас эн чинь хоол унд хоол унд би ер нь тийм тийм байх тариулдаг нь яагаад вэ? Гүү тийм юм байхгүй. Зүгээр бас хичээж штэ тэ. Эн чинь бас нөгөө урлагийн хүн гэдэг чинь бас нэг юм хичнээн хүн намаагүй зүгээр биднийг үзэж үлгэр дуурайл авч байгаа байлээ тий. Бас тэр талаа бодчих юм тэр талаас бас гэр бүл мүл их зөвлж юм тий. Тэгээд ер нь би нэг тим юм блэ. Ер нь хар багасаа нэг тим их иддэг юм. Ер нь баг иддэг. Тий. Тэгээд нөгөө гурилын юм бас иддэг юм. Тэр чинь тэгээд юм уу? Ирүүл байхгүй жим барих юмс юм. Тэгээс юу байв? Мах цах будаа мудаага бол хангалттай идэв. Зүгээр. Ерөөсөө ингээд одоо юу гэдэг гэртээ зорж ингэж боом авч тэ ингээд хур айдх юм авч мавч зүрх тэгдүү ерөөс санаанд орохгүй юм тийм гурд ерөөсөө гэдэг үнийг хар
Өөрөд хай хэддэг хүний хар баян гоё хэддэг хүний хар. Хар хааж байгаа юм. Юм чи үнэхээр аах шүү дээ. Чи хай хэддэг. Энэ бол баг хэдэн. Энэ ер нь будаа хэдэн. Баянгийн гурилтай нэг гурил хэддэг хүний харж байгаа бох танаа. Тийм манай гэр бүл ч юм бол гурилтай холны соёл ихөөсөн шүү. Тийм ялчихгүй тийм. Наа чи бүр ихэд гурилтай холны талбарч дүрээд. Цойон дээр цойонгийн гартаад талхтаа хэддэг хар. Би ч ингээд нэг хэддэггүй. Би ч ингээд тоол молтор явж шүү дээ хамтлагаараа. Тэгэл одоо Гуан ресторандар бол захиалга хөрч манай эд чинь бол одоо хамгийн их хоол нь юу байна гэж л захиалж шүү дээ. Одоо тэр амт мам тамаагүй хамгийн их нь хоол юу вэ гэж ахаа гэж захиалж шүү дээ. Би бол тэгэл тэр дүвэнд нэг хоол аа би чинь баг 3-ны 1-ийг нь идээл ингээл харах чинь манай эд чинь ингээл яг хүлээгээс ууж амч ингээл тава бол тэтэ тэргүй үлдээн харин чи өөртөө угаасаа баг юм тий. Тий угаасаа баг гэдэг тий. Тэгэл ер нь хөдөөгтө орнод гэхэд ер нь бол хүмүүс нанзаад ер нь хамгийн их цөөл гэдэг л тийм. Яг цөөмч нэг үег борил удаан шиг хоол яна үсэхгүй. Тийм цөөм юм бол идэж штэ. Тийм байна гэдэг тийм. Тэр бол одоо хамгийн гол хол л доо. Цөөм бол хөдөө бол манай. Тийм тэр угаасаа нэг багасаа тийм баг гэдэг болохоор нэг юм бие организм цаанасаа л тийм шүү дээ. Дасцсан. Чамаг ус тахаа байхаа хэдэж харж байгаагүй л тийм. Харин тийм угаасаа хар багасаа л юм штэ би. Угаасаа л юм. Хоёр дүн юм л юм л өссөн юм л. Саяар нь ковидын үеэр харин нэг жоохон таргалт юм да. Тэгэхдээ жижиг болгон л да. Жижиг бандгар гүзэм гүзэм суусан. Оо, суус одоо байж тэр чинь. Бага юм. Хөөхөн сонирхчих юм гэж. Одоо энийг одоо энийгээ тэгээ гүзээд байгаа юм. Гүзээ гүзээ энэ чинь амар заваа юм лээс. Тэг сая нэг ковид үеэр тэгээ таргалцсан. Тэгээ дараа нэг нэвтрүүлэгт орох гэсэн чинь нөө хэдэн костюм өстөмч бүгд таарахгүй байна. Одоо ийм гүзээний суу таарахгүй байна. Вэ юу? Би чи ингээд бас нүүр мөрөөр бас хөөх явчихлаа өөрөө давхар өрөөмөр бас. Өөрөө гүзээ. Тэгэл ер хүм болгон таарсан. Хүм 5-10 л таарсан. Тэгсэн тэг. Гэхдээ юу ялт бол яг 20 хэдэн жил аягүй турхаа хөвгдсөн байхгүй. Тийм. Нэг хүн. Би бол ялтын 20 хэдэн жилийг мэдгүй. Мэдхгүй наа чинь ч мэдхгүй. Турхаа байсан ч би. Байсан, байсан. Хачин турхаа байсан. Тэр үрсө нөгөө би бол ялтыг ийглэр гарах үеэс нь л мэд. Тэр ихтэй ч турхаа байсан шүү дээ. Ийглд багт уу? Тэр турхаа харцгүй байгаа шүү. Тийм үү. Тэр юм үзег юм шиг хитгэр яг юм л. За яг минь төрсөд нь болж байгаа миний найз. Хамаг ид миний нэр юм төрсөд. Одоо тийм энэ лонг тийм энэ лонгт аа тийм одоо энэ дугаарч шлээ баяр юм энэ лонг болох яг дугаарч хатвал болцсон байна аа за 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 тэгвэл зөв л өнөөдөр бол урилгуудаа тараагаад явж илээ хөрхөн айгаа хөрхөн аа бас амар уух гад идэхгүй л байна тийм бид үсүүд тийм амар урилга морилга өнөрөө яваалаа түрүүч дуу муу асуугаад шээ ямар дуундар урилга явуулах бай тийм алаа таа асах тэр том амар том тийм юу өгдөө юм бэ маань нөгөө би болохоор төсөө дөр ингээд найз төгтөө хоёр татныхан дээр гоо ингээд инжой хийгээд чи ч юм бол ингээд чамаг өрөөгөө шүү чи ч юм бол ингээд урилга авцгаа ахаас эхэнд ингээд нэг цөөхөр мөнхөр гараад байд штэ үгүй би бол юусоо би юусоо цөөхөр биш би ингээд үзүүл үзэл яг үзүүл үзэлцээ тэгээд юусоо асуухгүй юусоо хаач би гайзын талаар сонсомоор байна яа би төсөө дөр ячиг асуувар нөгөө юу яасан гэдэг төсөө дөр бол юусоо уух бол хамгийн том шалтгаан байхгүй чи ямар ч юугүй уух шалтгаан байхгүй яалт одоо хин ч уурахгүй шүү дээ. Бойл гэж хин ч хэлэхгүй. Төрсөд юм. Зөвшөөрөл авахгүй. Зөвшөөрөл авахгүй. Юусо нохоо гахаа мэд уух гэсэн ганц үдэ юусо төрсөд байхгүй. Тэгэхээр юусо төрсөд байхгүй. Тэд доног бэлдээд үргэлж хөөрөд байгаа байхгүй. Ингээд ихээс уурах юм чи юм шүү. Ер нь бол хүний хөрм дээр хөрм гэдэг бол ер нь найз нарын баяр байт юм бэлээ. Тийм. Хүний төрсөн өдөр гэдэг бас найз нарын баяр байт юм бэлээ. Маа найзууд надаас илүүлээж байгаа шүү. Тэр юм уу чам тэр ч бас ялтын дээ. Яг үнэ. Найзууд их хүлээгээд. Тэр чинь ялтын төрсөн өдөр гэдэг чинь уух гад бүр ингээд хойгоо мөрөөл бүр одоос битчихсэн. Хатад таслаад. Тийм хатад таслаад. За газар буцаад ороо. Газ хөрм офис салхиамлагтай хамтарч дуусан. Салхитай. Салхитай шүү. Салхитай хамтарч дуусан. Би гэд юу лээ гэж бодлаа. Тэр дуу бол өөртөө бас ингээд нөгөө шууд 98 ингээд нөгөө гайсыг ингээд дараагийн төвшөнд ингээд бүр тэр бол ингээд нэстэ нөгөө бүх хүний хийд дууулсан багхгүй. Тэр хамтрлыг яаж тэр хэний яг дуу гэсэн юм бэ? Тэр дуу маа төсөгийн дуу. Аа. Тий. Тэгэд тэр чинь салхийнхэндээ бид нэг нэг нийлдэг болсон багхгүй. Ямар тэр чинь ямар шоунаас болчлоо. Нэг топ тенд их шоу болд гэсэн тухай. Топ тенд те. Энэс чинь ээл дээр гараа очоод 7 хоног болгоно. Бараа бол тэгээ. 7 хоног бараа. Өдөр. Тийм тэрэн дээр очоод дуулдаг байсан. Тэгээд тэр тайзны ард чих юм болно тий. Тэгж байгаа л хамгийн анхныхаа удаа та топ тендер гадтай дуугаад болжсэн шүү бүр. Тий. Аа эн чин бүр уг хөшл нь ийм юм биш тий. Айзен хоёр хамтхи хүрлээх шүү дээ. Тий тий хүрлээх. Баскетар чи хүрлээх. Хүрлээх чинь тухайн үед салхийн продюсер байсан байхгүй юу. Аа за. Тэгээд хүрлээх чинь нөгөө Аранжрок хийдэг. Аа. Тэгээд та нар бол ер нь Аранзаах уу? Бид нар Аранзаах. Тий. Бид нар бол чинь бидний хамгийн ихний фонограммыг фонограммуудыг болохоор
хүрлэх гэж хэлсэн баг. Тэгээ хүрлэх дээр очиж хүрлэх шин төмөр замд байдаг гэсэн. Тэгээд очдог хамтгууд нь нэг. Тэгээ очдог хамтгууд нь нэг байхгүй. Тэгүн гот хүрлэхтэй ч хамт энэ нөгөө Элкандорийн тухай бит бас юмаа хэлгээд байж байдаг. Болорх байхын тэр хамт байж байдаг. Тэгээ бид нар юмаа хэлгээд очингууд салхих ирдэг. Элкандорийн ирдэг. Тэгүн гот тэндээс салхихынтай зузолоод тий. Амраах нас нэг. Тэгүн гот амраахтай зузолоод. Тэгээд бид нар чинь ерөөсө хөөрхөн охныг хэдүүлээ нэг гоёд хамт дуул юм уу гэхэл. Манай төгсөө чинь нэг зав ахаар гитар дээр нөгөө нэг дуунуудаа ингээл айлал нэг ийм дуу байна, ийм дуу байна гэл. Бид чинь тухайн үеийн мэдрэмжээрээ гоё хөрсний шаачаал. Гоё хөрсний гусчаал те. Арай хөрөөгөө би нэг жоохон наадха байж имэж гэл. Тэгсэн чинь тухайн үед нэлээд өмнө сонсоод байдгүйсэн байлээ ингээл те. Энэ гоё дуу гоё байгалисэн билээ. Манайс мэдгүй л тоохгүй л яваад те. Санхийнхантай нэг суухгүй юу. Тэгсэн чинь нөгөөдгөө ингээд дуусан чи салхих юм паа наа чи сты гоё. Хоол амраасаад гал те. Тийм. Бид нар дуулчих гээд баг. Тэрэн гоот нь тухайн үед чинь бид нар бас нэг жоохон өвөлдөг болохоор нэг жоохон дуулч бас чаддгүй байсан юм аа. Миний нөгөө хэрэгтэй тий. Тэгээд за тэгвэл та нар гоё ингээд гоё pop pop хийгээд дуулчих. Бид нар өвөлчих. Тэгээ бид нар чинь энэ хөрмийн ордны 50 наахын одоо нөгөө 50 наах чинь нөгөө перфектиг нэг фризоныг яадаг шүү дээ. Фризоныг бүрдэж шүү. Тэр үед нь бид нар ирээл хоолонд ороод тэгээд санаа сэтгэл яанд удаа сайхан жамд очих гээд үгүлж үгүлжэл гарс 50 наах гадаа сонсоод байсан шүү. Тэгээд шитэр юм маань уншаад байна дотор. Яг л нөө хурдан санаа сэтгэл яанд удаа сайхан жамд очих гээд ингэ нэг өнгөөр ингэ үгүлчгэр тэгээд бид чинь уншаан ингэ олоо үгүлцээх байхгүй. Тэгэхээр л маань шиг сонсгосон шүү. Тэгээд гараад таних үш та нар маань уншаад аах гайхаад дүүсэн тэгээд энэ ахнас чинь би сонсч байсан нөгөө хин ярьдаг байлаа нөгөө хамгийн их нөгөө ирчлэг бид шийдний мангас үг бичих гэсэн чинь за явлаа гэсэн чи гадаалаа гэсэн байж байгаа нэг энийг би юус ойлгохгүй энийг яах вэ гэдэг юм юус ойлгохгүй аах ойлгохгүй тэгээд ахнас чинь нөгөө бичгтэй ч нөгөө юу бичгээч мэдэхгүй ингээд баг тэгээд өөртөө баг тэлтэнд ордог байсан шүү энэ дашка ах мах чинь анх бас сонор дээр очиход бас гайхаал энэ рэп pop гэж нэг сони юм байна гэх тэгэл ахнас чинь бас өөртөө судлаад гэлсэн баахгүй аа ер нь юм байд юм байна тийм байд юм байна тэгэл дараа дараагийн бичгээс зүйл чинь аюу дурсахтай болоод гэлчих. Тэгэл бид нар чинь салхигантай хамт тер дуу чи. Надад ч нэг бас ухсан. Бид нар ярьдаг үсэн тэрүүд. Тэрүүд ерөөсөө топ 10 бол үсрээл нэг хамгийн их микрофонтой газар л та. Тий. Нэг дөрүл болно л та. Дөрүл болно. Дээр бол хамгийн том гарч болох Монгол улсад. Одоо ч ер нь одоо өнөөдөр ч гэсэн нэг газар чинь дөрвөн микрофон гаргаад ирэхэд бас хэцүү шүү. Өөрөөр гаргахгүй шүү. Тий. Тэгээ тэр үед тэгэхээр бүр байхгүй байхгүй. Тэгээ би санд энэ зарим нь эс түр барьцсан. Зарим нь хар шүүгэн буудаж даруулаад. Тий. Түр яг тийм байсан. Харчихсан юм. Тэр чинь тэр микрофонтой адилхан төсөл юм юу л байна? Ярьж байгаа юм чинь. Тэгвэл чи 8 удаа тайлдаг 8 микрофон байхгүй шүү. Байхгүй шүү. Зарим газар тэг 2 ч байна баг. 2 ч байна. 2 удаа чинь нэгэн дээр ингээл 3 муу газ ингээл баг дуулаж байгаа. Шугуун шүү өөрөөхөө эсгээс баг. Шугуун шүрж байгаа нөгөөх нь ингээл дуулаад үлдэн тэг. Дуус дуулааг багт нь авчиж байгаа юм чинь. Тэг заримдаа нөгөө амд дуулах бол хэцүү шүү. Заримдаа чинь нөгөө боломж байхгүй. Боломж байхгүй баг. Тэнгүүд юусоо би бол хамжисан. Эс 4 гэдэг гар утсыг бол ингээд доош нь ингээд микрофон юу нэг антенны ингээд доош гараа ингээд баригаад бацхад бол хоолоос яг л микрофон. Яг л микрофон. Яг л микрофон. Тэр чинь юу нэг баг хүүтэн зүтгэж гоцсон юм тий. Тэгээд ингээд бол яг л дисмцоны микрофон гараа гэсэн тий. Би нэг удаа бол нэг ингээд нэг антенныг ишингээд хаа шатсан ингээд дууж байгаа харж ийсэн. Харсан харсан. Байсан тий. Тийм байсан шүү. Том ингээд антенны эндэлт нөгөө тий. Аптекийн хүн доош харуулсан гэсэн. Үгүй ойр дээ хасчих. Аптек байгаа юм чи. Холоос уу микрофон шиг харагдаад байгаа юм чи. Яа ч тэр үеийн одоо техник технологийн хөгжлөлгүйгээс л болж тээ. Бид нар бол өөр арга байхгүй шүү. Хүн уураад байгаа юм бол байхгүй шүү. Тий. Аргаа бараал тэгдэг үлээш. Бид нар ч тэгээд яаж их 8 удаа гарч ин. 8 удаа гарч хэвчих шүү. 8 удаа бол одоо ер нь одоо ч 8 удаа гарч хэвчих дээ. Хэвчих хэвчих. Тий. Сая тэр нөгөө юм дээр чин нөгөө амны төр чинь наймлаа гарлаа бас. Багасна. Тэгсэн. Микрофон яаж вэ? Хоёр. Багахгүй бас хоёр хоёроор л ингээл тэгэл ингэсгэж байгаа ингэсгэж байгаа газ аваал маавал ингээл дуулчих. Хэцүү. Тий. Сайн стадион тоглоход л юу гэсэн яг 8 микрофон байсан шүү дээ. Нис бишээ. 10 а гэдэг одоо өөрөөс стадион тоглоход 10 микрофон байсан тий. 10 дэх микрофон ус бороонд 3 шатсан гэж хэлсэн. Тий. За хоол өдөө 3-аас хоол өдөө. Тий хоол өдөө. Манай шоудис аа гоош. Хоол өдөө. А тийж хэлж байсан. Чи бид нар тайлбар 6. Өндөр ч байхгүй. Өндөр ч юм таар. Ямар ч 3 микрофон шатсан. Тэр үл мэдчихэ. Та толгой шатсан шүү дээ.
Тэг гоё өлчөө одоо шилжүүлж байгаа торогийн дор солио солиод явчих тий. Экос. Эрүүл амьдралын ус. Тэр түүх гоё шүү. Тэр бидний түүхнүүд гоё тий. Гоё шүү. Яад бол нөгөө юмны ихтэй тахгүй юу? Төрөө тэр ярьсан мемдрээс эмди бичнэ гэдэг ярьдаг. Аа тэр бол бас хэцүү үс. Тэр хэцүү тий. Тэр бол бас дандтай шүү. Тэр бүсэн чимээгүй шүү. Нэг нэг өвчих чах. Тий шүү. Гэхдээ эмдрээс эмди бичнэ гэдэг чинь ингээд яг чи касетас касет бичих гэдэг айлтхан шүү. Эмдис эмэр рүү нэг микрофон тавьчихсан. Эмдис яг ингээд дуугаа явуу шүү. Яг нэг нь өөрөө ганцхан өөрөө багийг бичээд тэгэл бод. Тэгээд дараахад ахаа дараагаас бичих дараагийнх нь бичээд ингээд явуу шүү. Аа. Тэгэж нэг дууд бүтчихэж байгаа байхгүй юу? Тэгэж цөх. Одоо манай шилэн цогоо гэдэг шүү тэ. Дарван цогоо нөгөө 125-ын юугаар ажиллажлаа шүү тэ. Хөтлөгч. Хөтлөгч юу найруулагч. Найруулагч тэ. Манай цогоод дээр бол бид нар их олон дуу орой ажил тагаад олон дуу бичиж байлаа. Тэгэж эмдрээс эмдэрв шүү. Тэр хааслуу. Тэр үү? Тэр одоо мэдээж энэ найз өгчтэй тэгээд нэг худан өнөө бас нэг тэгээд яг хөдлөгчтэй үед бол хаас л тий хідэн цаас сохол байх та тий тэгэх л байна. Тэгж байгаа 120-ийн тэгэл урлаг тэгэж өгч чаа. Гай гэж үлдсэн. Тэгж байгаа 120-ийн тав чи ямаах гэж сүлттэй болсон байхгүй тий. Тэг лүү. Тий яг нөгөө драма яг тий. Аа тий тий тий. Тэгээд тэнд дээр бичиж хэлж байгаа нэ. Тэгэд чин хамгийн их гарч ирсэн сонор тий. Одоо сонор бүр дээр үү гэдэг бол та. Гэтэ манайс тэр үед үнийн дэлдэх байсан тий. Тийхгүй тий. Үнэт дандаа доллар авчдаг байсан. Дандаа доллар авчдаг байсан байхгүй. Үнийн дэлдэхгүй. Цагийн За тэгээд хөргө охин гарч ирлээ. 8-лаа дууллаа. Гайста нэстэ нэг хэсэг нэстэ нэлээд удаан хамт явсан шүү, тийм. Нэлээд удаан хамт явсан. Гайста дэггүй салхитай өөр хамтрал бодуу байдаг уу хаа? Өөр баггүй. Баггүй. Дараа нь тэрийгэ хөргө охин гоё явчингууд нь за дахиад яавал алах юм байна гэдэг мөрөөдлийн охин гэж нэг хэлсэн юм аа. Аа за. Тэр нь яг уу. Тэр яг уу тэр нь. Би ингэж боддیں۔ Гайсаг тэр үед За ихэд нэмцгээ хараар нэг бужинуулаад дараа нь хөөрхөн охин дээр нэг бужинуулаад тэгээд нэг хэсэг байж байгаад дараа нь бороо манан гэдэг. Гэхдээ тэрний дараа шиг хайр юм бочих. Хайр юм. Аа тий хайр юм чи тий. Тэгээд тэрний дараа тэр нэг хоёр клип дарааж гардаг чим манан бороо хоёр зэрэг гарсан шүү тий. Тэр чи хэдэн он бэлээ? Тэр чи одоо 5 6 яваа. 5 тий. Бас хэсэг уусан чимэг үүж гарч байгаа тий ч бас тий. Тэгсэн. Тий. Тэр бас бужинуулсан шүү тэр үе. Тэр бужинуулсан. Хайрын бужиг бол бужинуулсан. Хайрын бужиг чин нөгөө бид нар бас нөгөө сургуулаа төсөктөө Сургууль төсөлд нөгөө дипломын жүжиг гэж тавьдсан шүү дээ. Дипломын жүжигээ тавихдаа бид нэр хоёр жүжиг тавьсан байхгүй юу. Тэгээ нэг нь бид нар нөгөө бэлтгэлээсээ нүцсэн Гамлета. Тавиад тэрийгэ тухайн үед нөгөө Матрикс гараал нэг амар бүм болж өс тээ. Тэгээд манай багшийн шавь нь Пошид нөгөө мэрэгшлээшлээд ирсэн байхгүй юу. Тэгээд тэр Гамлетыг одоо та нарт төсөлдөө тавих гэж байгаа юм болоо хуучнаар нь тавиад яхаа орчин үеийн хэлбэртэй болгоё. Матрикс хэлбэртэй болгоё гэдэг. Найруулаа тий. Шинээр найруулаа. Тэгээд тэр хувцсалт нууцлалт нь яг матриксийн нөгөө загварууд шүү дээ. Нөгөө цовурт, цовмовтай, хар шилмэлтэй. Тим нөгөө лук бүрдүүлээд нөгөө юугийн дизайны хувцс дизайны тим болгоод тэгээд тавьчихсан хөх. Тэгээд энэ дөөрийн театрт би ч тэгээд нөгөө бэлтгэл ангитаа Гамлет байжгаад явц дундаа 2 дугаар курсээсээ хусагдаад Гамлетасаа Тэгээ манай ингээд болдоо одоо энэ нөгөө Чамлин болд гэдэг энэ бог таан маань таатай тий болдоо гамлет болоод тэгэд дөрөвдүгээр курс төгсөх шалтгаан дээр болдоо гамлетаараа би нөгөө лайрт гэдэг нөгөө фолиа гэдэг охин нөгөө гамлетийн хайртай бүсгүүгийнх нь ах нь олж тэр төр дээр тоглоо тэгэд нөгөө гертрудагийн хатан нь совддгаа хатан шүшин совддгаа тэгэд жамсран жуугаа болохоор нөгөө хэнийх нь аа болоод тэгэд энэ хоёр мондогнтой хамтраад бид нэр дөөр дээр тоочсон байхгүй билет зараа тухай үү те тэр сөсөн дүгүн тийм байхгүй шүү билет зарж шулгад тийм те гэтээ төгсөн мөртлөөс шууд паблик тийм паблик тийм бүр билет зараа тоочсон байхгүй аа аим тийм тэгээд тэгчээд нэг инедмийн папаяны цаг уур болж байгаа гэдэг инедмийн жүжигээр бас тавиад тэгээд бид нар ер нь бид нар кино найрлагч хүний шавнар юм чи яа төсөктөв кино гэж болдгоо юм тэгээд бид нар чинь дөрөвдүгээр курсчны ихэнх үе ангийнхнаас мөнгө цуглууллаа. Одоо сандын нэг хүний 128 сая төгрөг болж л удаа. Бид чинь нэг 10 үед үлээ төсчихсэн юм чинь. Тэгээд тэр мөнгөөр цуглуулж байгаа бид нар энэ бидний найзын дурлал гэдэг нэг кино байсан байхгүй. Наа чухлаа гэд миний дүр нэг юмсэг юм алгатай нэг юм чухлаа чухлаа гэл. Тэр чинь бас бодоо олгосон юм аахгүй. Бидний найзын дурлал. Тийм. Тэгээд тэрний чинь саундтрак нь харимж шүү дээ. Тийм. Бид чинь тухайн үед бас кино театрууд байхгүй. Сэрэлт очгээд энэ Ленин музей дээр нэг кино театр байдаг гэсэн. Энэ Ялт малт чинь бүр одоо Тэнгэс мөнгөс чинь бүр ямар ч хайж төсөл гаргаж 2000 он гэсэн үг шүү дээ. 2001 он. 1 он тий. Тэгээ 1 он аа за.
Тэгээ тэр киног хийгээд тэр чинь энэ сэрэлт очод бүр ингээд бид нар нөө өөртөө очих хяналт хийдэг. Тухайн үед чинь билет мэдээд байхгүй баг бичгийн заасан дээр л тамга дараал. Тэгээд оруулж байгаа юм чи. Сэрэлт очин тамгыг дараал. Тэгээ бид нар өөртөө үүдэнд нь нөгөө үйлчлэгийн хүнтэй хамт хяндаг. Тэгэл хідүүн орж нь тоолж аваал тойроо тооцоо хийдэг. Тэгэл араас нь ингээд проекторын хэсгээс ингээд үздэг хүмүүсийн реакцийг хардаг. Тэгэхэд бол хүмүүс ингээд амар гоё киноны турш гоё реакшнтай байж байгаа дуусахт нь босоод алга ташаал гардаг. Тийм кино. Очор нь ингээд Ленин клубоос ингээд гараад ингээд иргэцэн тэгж яадаг ус. Тийм кино шүү дээ. Тэгээ бид нар ч төсөктөө тийм гурван юмар диплом. Одоо энийг бол дипломын ажил гэж сүйс албыасаар тооцохгүй л дээ. Бид нар нэмэлтээр л өөрсдөө хийжсэн байхгүй. Аа гоё тий. Тийм. Тэгээ тэр үед чинь Тэнгэс кино театрын матер кино гаргацсан биз. Дараа солонгос кино гаргасан. Баахгүй. Юу ажил юу гэсэн ажилтгүй байсан. Ганцхан сэрэлт очгээд тэгээд тэр юунд бүтэн дампуурсан байсан юм шиг. Тийм, бүтэн дампуурлын үе шүү дээ. Ер нь бол кино театруудын дампуурлын үе. Хэдэн оноос гэдэг нь хэвчих юм бэ? Тэгээд тэрнээс хоошлох. Тэнгэс мөнгөч хэдэн оноо хэвчих юм бэ? Том аа. Үмэд. Мэдгүй ямар ч байсан бид нэг тэр кино гаргаж байгаа. Баахгүй тий. Баахгүй. Тэгээд тийм хаад нэг тэр гол уналтын үе л дээ. Тийм, Монгол улсын уналтын үе л дээ. Тийм. Бүх кино нэг золбай тах тоглодог үе л дээ. Бараг тийм тийм. Үгүй шүү дээ. Үгүй шүү дээ. Яг үнэн уналтын үе. Төмөр отор ах хоёр тий. Төмөр отор золбай тах хоёрын бүх кино тоглодог үе мөн л дээ. Тийм тийм. Золбай тах кино ахгүй шүү. Тэгэхээр танаа чинь төгсгөлтө жүжигээ паблик тавиа. Тэгээ өөрсдийн сайн дураар киногод бүр супер төгсөлт креатив төгсөлт байгаад шүү дээ. Тийм тийм. Одоо сүйсийн төвхөнд бол хамгийн алдартай хамтлаг. Уу алдартай гэж юу нөрөө хамтлаг байхгүй л дээ. Байхгүй хаа. Сүйсийн төвхөнд одоо ингээд төгсөгч нар нэг хамтлаг байгуулад гарсан тохиолдол байхгүй хаа. Бага параг ангих юм ба шүү дээ. Тэр чи ямар нөгөө дүр драмын дүр байгаа шүү дээ. Тэр чин бүр бидрээс бүр хизээ төгсөөд бүр драм хэдэн жил болсон болсныхоо дараа шүү. Тий, тэд нар чи ихтэй басын хамт усан л юм байна. Тийм тий. Гэтэл бол энэ танаа ингэ юм чанга ангилсан баха. Хөдөлгөөнтэй баха. Хөдөлгөөнтэй хөдөлгөөнтэй. Хөдөлгөөнгүй байх юм үндсэл байхгүй хаа. Үндсэл байхгүй. Нэг чингэстэй нэлээд олон борч чи. Борч ухлаа жамух. Жамухтай. Жамгын хэм байхгүй тий. Үтхгүй үтхгүй. Би л ав шүү. Тэр цаана хамтлагт басны жамх байгаад байгаа шүү. Мөнхөө гээд. Тэр чин нэгдүгээр оролтын жамх. Тэр чин нэгдүгээр оролтын жамх бас байгаа шүү тий. Тий байгаа шүү. Байгаа байгаа. Байгаа байгаа байгаа. Тий. За том жамх шүү дээ. Тий том. Том жамх. Тэр чин бол том жамх. Бидний үеийнхдээ бол бас том жамх шүү. Том. Ер нь Чингис Яхтуул юм ба. Тий. Мөнхөө ч сөөсдөр ихэрнэ. Тий. Тий. Тэр чин нэгдүгээр оролт амар дарамттай юм шүү. Зүгээр бид тэр Чингис нөөж дахиад нэг Чингис ирээд хач амар. Тэгээд уулзаад ингээд коридорт байж байгаа нь л өөрөө ингээд хүмүүс ингээд алга болчихдог байхгүй юу? Тэр чинь гоосоо тэгэхээр Чингис амгахтаа уулзаад тань. Тэр зайг дарамттай юм байна тийм. Дарамттай хамтлаг гээд ирээд уулзаад ахчих чинь. Тэгээд уулзаад хамтлаг нь ирээд хамтлагын дараа уулзаад байгаа байхгүй юу? Тэр нэг өнгөө өнгөө ч юм уу одоо юу ч нэг юм яриад өгдөө. Нөө сойс дээр нэг зодон болоод гадаа бүр сойсоос гараад дотроо зодолдоод гараад гадаа үүдэн зодолдоод баг цагдаа магдаа ирээ салгаж чадахгүй байсан юм шүү гэсэн чинь төгсөөр лээ гэсэн чинь бэрх гэдэг алга болсон гэдэг. Тийм яриад үгүй. Юусан болохгүй байсан шүү. Тийм юус бүр үгүй. Яагаад салахгүй чи төгсөө гэсэн чинь бэрх гэдэг. Яамаар сонсоо. Тэгээд авах. Тэгээд би энэ чинь дараа нь л бас ингэ л дүүнэр мүүнэрээс сонсчих. Энэ төгсөө отаа. Хэдий завмар бала хэдий завандаа. Гүр тийм өнгөө мөнгөө гартал нь отаа. Шуу яа цагтаа ирэхэд болохгүй гэсэн чи тээ төгсөө гэж алгуутсан гэж тийм яриад байдаг хөөх тээ би ингэ сонсч юу заримдаа тийм ч танаа гайхах шиг нэг инээдэг ч гэстэй нэг жамхтай юм юу хөөхгүй гэсэн юу юу зүгээр үгүй тий нэг дөр хоолын жамх бидний үеч юм бол нөгөө тэр хоолын артур хоолын жаалууд гэсэн гинэ нэг дөр хоолын тэр гэсэн төмөр замын пират гэсэн гинэ гэдэг нэг юм яг тэр үеийн төгсгөлийн үе хөөхгүй юу тий тэнгүүд ч ингэ сонсон шүү дээ Аа гайс интер гэсэн гинэ энийг гэсэн гинэ ингээл кинонд одоо чак чан гэсэн гинэ бангам гэсэн гинэ сонсдог байлаа шүү дээ. За гайс 666 хамтлаг тэгээд ингээд угаасаа ингээд нэрд гараад олон жил доктортой үйл ажиллагаа болоод ингээд Монголын хамтлаг болцсон. Тэнгүүд энэ ч зөвхөн жүжигшин мэрэгчлэр төгссөн. Зөвхөн нөгөө нэг энэ хамтлаг гэсэн бас нэг сайн дүр ажиллагаа болж мэрэгчлэр ажиллах хүсэл мөрөд үргэлж ардтай байгаад байсан л байна да. Тийм учраас нэг кино руу жүжиг рүү орж ирсэн баг тийм үү? Тийм. Тэгээ бид нар чинь төгсөлтөө кино хийж байгаа. Тэгээд төгсөөд удаагүй байжгаад нөө нэг дурлал яг үлгэр шиг бас хүл шиг гэдэг жүжиг хийсэн юм аа. Тухайн үедээ бас л нэг юм хип хоп жүжиг тавьмаар байна гээл. Тэр чинь хэдэн онд лээ? Тэр чинь одоо 2003 билүү? 3 хавцал 3 4 хавцал. Тэр хавцал баг. Одоо бас зарим юмны ом моныг бас
Асаа хомаа. Аа, настай настай. Холомжил холомжил. Тий, холоод тий нөгөө нэг 17 жил идэж чам. Тий. Тэгээд тэрэн дээр тэгэд нөгөө болд найруулагч. Юу яа. Та нар нэг ийм сургуулийн жараа сайхангүй. Адарт кино жүжигийн зохиолч сургуулийн жараа сайхангүй. Ийм одоо энэ би эрчүүдийн хүснэ мөснө гэхэл энэ супер супер жүжигүүд нь шүү дээ. Бүгдийг бичсэн. Тэгээд нэг ийм жүжиг биччихлээ гэдэг. Тэгээ гол дүр нь Джанго гэдэг нэг ер нь нэрнүүд нь ийм орчин үеийн нэг ийм гадаад ч юм шиг нэр мэт нэг тийм тэгээ ер нь ийм тийм залуусын тийм одоо юу тийм хип хоп тийм рэп стилийн тийм залуусын амьдралыг харуулсан хайр дурлалтай тийм жижиг байхгүй. Тэгээ тэрийг хийгээд драмын театр дээр очиж бид нар чинь бас нэг хэсэг байрлаад тэгээ тэр жүжгийг хийгээд тэгээл удаагүй байж байгаа л за ер нь нэг кино яа гэл. Тэгэл сайн амьдрална. Сайн амьдрал. Тийм. Айлгч хандгаа. Өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн. Харин та билүү. Сүүс бидрийг нөгөө яг төгсгөл манай доотлын доотлолт энэ цомон энтри ангис. Тийм, цомон энтри ангис аахгүй. Тэгээ цомоо ч Чинхэн одоо бидний яста бүр яг одоо баруун гарын дүүдээ ер нь бол одоо яг нөгөө бид чинь яаж чих тисмэнг байсан аахгүй. Тэгэл бүх юм дээр хамт. Тэгээ цомоо чинь Өскө цомоо дээ. Өскө цомоо энэ төр нийлээд аюу шин төр нийлээд ТV коктейл бий байгуулад. Тэгэл нөгөө анх нөгөө хүн дуурайд нэг юм шоуг нэг одолсон шүү дээ. Тэгээд дүүнүртэйгээ нийлээ ер нь гэдэг. Тэгээ бидрийг төгсгөд яг энэ акабелийн чинь орж иж исэн байхгүй. Тэгээ манаа нөгөө жиг огшин туслах багшаар ганхуу гэдээ манай сүсийн жүжигчин тэгээд дуу найдрын юм шүү дээ тий. Жүжигчин мөртлөө нөгөө сүс деканы туслах хийдэг багш маань бидний туслахаар ажилласан байхгүй бас анх удаа багшилж үзсэн. Тэгээд ер нь бидрийг төсөгчөөд одоо яг жинкэлж багш хийнэ гэдээ тэгээд мюзикли анг аавна гэж хагаад энэ акабели анги авчихсан байхгүй. Тэгээд акабели анги яг мюзикли анги шүү дээ. Одоо дуул тумул төлхөө орсон мюзиклийн жанрын одоо хичээлүүд төлхөө орсон анги байхгүй. Тэгээд эдгэр чинь нөгөө бидний одоо ингээл нөгөө багш нь бидний багш байхаар чинь одоо бидний ингээд харбагаас ингээл дүр хүсээсээ бас ингээл угаасаа ингээл шүтээд өссөн. Тэгээд нөгөө юу байгаал хамтлаг байгуулмаар бас бид нар дээр ирчихсэн байхгүй. Тэгэл анхны хэдэн дуу муугийн бас мага төсөө цохож өгөөл. Тэгж жагаал за ер нь гуруула гурван хамтлаг нийлээ. Тийм. Тэгэл нийлээд уран бүтээлийн нэг дүр нэгдлэгээ байгуулчих. Тэ нөгөө кино мэнө эхлэхэр чи нөгөө Орсын нөгөө уран бүтээлийн нэгдүгээр нэгдэл үзүүлж байна. Уран бүтээлийн 3 дугаар нэгдэл үзүүлж юм яах вэ? Гоё лого гардаг шүү дээ. Тэрэнд амар дуртай бид нар. Арбагаас л Орсын кино мэнө үзэж үссэн юм чи. Энэ юм шиг уран бүтээлийн нэг дүр нэгдлэгээ Монголд яагаад байгуулж болохгүй юм. Тэгээ ярьж жагаад нөгөө томаахтай Томоохтой нийлээ. Томоохч манай продюсер болоод. Тэгээ манай гурван хамтлагч нийлээд уран бүтээлийн нэг дүр нэгдэл гэж байгуулад. Тэгээ эхний зорилго нь коктейлийн нэвтрүүлгүүд гоё явж байгаа учраас коктейлээ зүгээр энэ дээр нь дэмжиж явчих гээд. Тэгээд зохиол мөхөл санаа юм дээр нь оролцоод явчихдаг. Акабелиг болохоор яг цоош нэр гаргаж ирэв. Тэгээд акабелийн тэр Э альбом билүү тэр анхны бүгд сүлийн альбом тий. Тэрий чинь юусе бид нар яг хийсэн байхгүй. Яг төсөө зарим дуугийн зохиогоо зарим дууг нь онн зохиогоо те зарим дууных нь үгийг би зохиогоо тэгээ тэр учрал гэдэг дууг мэдхүү акабелийн мэдхүү учрал гэдэг дуу төрсэн байхгүй онн аян зохиогоо би үгийн зохиогоо тэгсэн чинь тэр дуу яг уран бүтээлийн нэгдүгээр нэгдэлд ингээ хамрагдж байгаа уран бүтээл манус дуунда амар хит болчихгүй юу энэ өстө гоё дуу байна энэ дэр хэдүүлээ клип итгэхдээ клип нь бүр яг кино шиг хийчихээ Энэ одоо 4 минутын дуу байлаа гэхэд баг 10 минутын клип хийчих. Клип хийчих ингээд гоё үйл явдалтай. Ерөөсөө кино хийчих богино хэмжээгээд. Тэгээд энэ дээр ингэс ингээд ярьж эхэлж байгаа. Тэ нөө манай одоо найруулагч болдоо шүү дээ. Заг тийм утга. Болдоо молдоо ч бид нартай айгүй ойрхон. Болдоо ч нөгөө бидний үед харцах тамт байсан байхгүй. Тэ нөгөө анги. Тэ болдоо нөгөө сүйстэр шалгалт өгөөгүй. Болдоо ч яг найруулагчаар төгснө гээд харцахтаа үлдчихсэн байхгүй. Гэтэл тэр харцаасаа салахгүй ерөөс харцахтаа байхгүй. Сүйстэр л манай ангид л ингээд Манай ангид л ингэ байж идэгт. Завсарлал гарах болдоо байж идэгт. Тэгэл орж ирээд төрчин шинч ингэ хамт. Тэгэ болдоо ч бас манай анхны хэдэн дууны үг мөгөн дээр бас цохолцсон байт юм аа. Тэгэ болдоо бид нар дахиад үүшлээл нөгөө нийлэл явжлаа шүү дээ. Тэгэл нийлж суугаал нөгөө акабелийн дууны
Учрал дууны клипнес цохолыг ярилцж байгаа л за төвгөл коктейл энэ дээр орж ирээд ингээд тэгээ. Тэгээс ерөөсөө бид нар орж ирээд гэсэн. За ер нь кино хийчихв. Кино болгочих. Тий, кино болгочих. Ингээд жагаар хоёрын хооронд кино хийчих. Тэгэн гутлаа болдоотой ингээд баахан ярьж бол. За болдоочих энийг ерөөсөө. Болго. Хэдүүлээ ингээд сөөс мөс ингээд төгссөн. Бид нар одоо яг ингээд үеийнхэн байна те. Бид нар ингээд дөрв байж хад эднэр хоёр байсан. Эднэрийг төсгөж хад эднэр орж ирчихсэн. Яг ингээд те. Гурван курс амарсан. Кино хийдүүлээ. Тэгэл нэг курс, нэг сургуулийн гурван курсын нэг, хоёр, дөрөв дэх курсын оюутнуудын амьдралаар кино хийчих. Тэ. Тэгэл ярилцж гал хамаг санаа идэгээ уралдуулж гал болдоо санаа гайлаад болдоо бүгдийг базж бичээл. Тэгээ энэ сайн амьдрал чинь. Гоё нэг юм байна. Гоё гарсан баг. Монголд анхудаа нэг үйл явдлыг гурван талаас нь харуулсан Монголын анхны кино тэ. Тийм. Ер нь бол ийм одоо ийм гурван одоо курсын амьдрал нийсэн гэсэн мөртлөө оюутан гэдэг ганцхан л юу одоо агуулга цаана явж байгаа шүү дээ. Нэгдүгээр курсын оюутнууд яа дээ, хоёрынхын яа дээ, дөрөвийнхэн төгсгөж байгаа оюутнууд те амьдралд сайн байна уу гэх хөл тавих гэж байгаа оюутнууд яа дээ. Тэгээ яг ингээл харуулсан ахгүй гэсэн мөртлөө юм гурван өөр жанр коктейлийнх нь инээдэн те одоо акабели хөлтөл төр зүгээр юм нөгөө яг уянгийн мелодрам драма те хайр дурлалын драма те а нөгөө манисийн хөлтөл зүгээр яг амьдралд хөл тавих юм тэр залуусын зөрчил акшн макшн те тийм драма олчихж байгаа шүү дээ. Тийм гурван өөр жанр хас ийм кино юу байгаа үү гэдэг Монголд. Аа гарсан. Тэгээд хүн болоод хүмүүс амар үтсэн. Бистэ бүү мэс. Цомрын багийн юм дим үтэн төснөр нэг хүмүүс олчихсан тэр хөлгөн төснөр. Хөлгөн төс цомооч нөгөө долоон бодол дээр тэ. Тэгээд бид нар ер нь долоон бодол молоо. Өгшин замаа. Тэ. Ер нь бол тэгээд хөлгөн төс. Тэгэл бид нартэй ингээл яг ингээд ахнаар гээд бид нар чинь ингээл өстө хүндлээл одоо бид нар чинь сонголын ер нөгөө хит хуваагддаг шүү дээ нөгөө. Хоёр намтай зэрэг хийж тээ. Тэгэхэд чи нөгөө бид нар чи нэг 3 2 хуваагдах шаардлага гарч байгаа шүү дээ. Нөгөө яг тоглолтууд зэрэг зэрэг болол тээ. Танах хэд хуваачихсан? Манах бол хийхгүй чадахгүй л тээ. Тийм. 3 үний чөлөө яаж бодох? Бид нар чи нэг 2 хуваагдах шаардлага болоод. Тэгэн гоч чи цаомооч нөгөө хар бага самтс нөгөө бүх дууны үг мэддэг цаомооч нь. Тэгэн гот за цаомоог төгсөдгийн хувцсын өмслөө төгсөө болгох чи. Тэгэн гота цаомооч чи сөөсөөс Надтай адилхан нэг өндөр зурхаа тий мегатай адилхан одоо уугийнтай адилхан хүмүүсд олоод ир гэж байгаа байхгүй. Тэнгүүд цаамаа олоод ирж байгаа байхгүй. Тэнгүүд төгсөө мега 2 1 болоод уугийн битээр 1 болоод тэнгүүдлаа нөгөө хоёроо орлоосоо 2-2 хүмүүстэй бол 2 тийш. Тэгэл цаамаа ч тайсан дээр яг л байгаа юм шиг л. Яг л төгсөөгийн хэсгийг авчнаа тэр чинь. Тэгэл дуулж муулаад бид шин бүр тийм рэстнэсэл холбоотой. Тэгээ одоо манай тэр бидний нэзэн дурлагыг кино үзэх юм бол одоо энэ дүнэр бүгд байж байгаа. Маасант тий. Бүгд ингэ хаах би одоо бүгд ирсэн. Биднээс доош ирсэн. Бүгд л жоон бүгд ирсэн. Маасан цоцсон гэж англиан хэсэг тий. Тий шүү дээ. Угаасаа тэгэл ер нь тэгээ сүүс ер нь тэгээ эхлээд нахлынхаа маасан тоглоод хэлнэ үстэй. Тэгэ шүү дээ ер нь. Бүгд л тэгнэ үстэй. Тий. Нэг үсээс хамаа маас бол сайн уу амьдрал минь бол бүр яалт ч юм ингээ залуусын эсвэл нэг 3 оюутны нас ингээд 3 өөр талаас таарсан яалчгүй. Тэгэл одоо хүртэл ингээд сайн хэмбэлэр нэг явчихсан чинь жигждийн бэлэгт тэр ингээд шин ингээд тэрийг хэлж байгаа ингээд зүгээр ингээд шал хаамаг үйл явдал дээр хэлэхгүй жигждийн бэлэг. Тэр би тэр киног санаж байгаа тэр хүн тэр киног санаж хэлж байгаа байхгүй. Тэр бүр ингээд нэг чанартай уран бүтээл учраас ингээд бүр өчнөө энэ ч одоо баг 10 хэдэн жил өнгөрцөн шүү дээ 15 6 жил. Жигждийн бэлэгт хэл санажлаг ус тийм. Тэр яалчгүй сайн уран бүтээл. Тэр танаа хамтлаг юусоо хит гэж явцсан юм байна. Ер нь ингээд анзаараад тахна ингээд анхны гэсэн тодтолтой юмнуудыг аюух хийжсэн байхад хийжсэн байгаад үгүй. Би ч тэгээд энэ кино ч нүр тухайн үед SARS гэд бас нэг өвчин гарсан юм аа. Ковид. Тэвгүй бол маа томоох ярдیں۔ Бид нар хэрвээ сайн амьдрал миний гаргаж их тэр SARS гэдэг өвчин гар бас хөлөөрөө тогтоход хорцсон байхгүй да. Гараал яг алж байгаа. Тэвгүй бол бид нар хичнээн төрөний орлого олж энэ кино хаа хүрхийг би тааш бай. Яг тийм үү. Тухайн үед чинь нөгөө нэг яг төгсөлтийн үе нөгөө оюутнуудын нөгөө маршрут гарцсан. Тэгээ нөгөө оюутнуудын маршрут гарцсан гэдэг яриад тахлаар бид нар итгэхгүй нөгөө Сүйсэн биш Тэнгэс кино театрын эсрэг талд нь очиод ингээд харж байгаа хөх. Тэгсэн чинь яг оюутнууд гээл нөгөө автобусаа ингээд нөгөө туузаар чимгэлсэн байдаг шүү дээ. Төгсөлтөө баяг шаармаар. Тэрнээд хуржирээл буугаал утчих юм чинь. Тэгээ нөгөө өглөө сургууль дээрээ сүүлчийн анхны хичээлдээ суугаан готлаа. Талбай дээр очиж зурга авахулаад зайсан гарчаад кино гоч. Тэгээд
өдрийн хоолоо идчихэд тэр сайн өмдөрд нь үзээд тэгээ амралтанд явдаг юм маршрут гэрсэн. Бүр тий. Тий. Бүр яар тийм болсон байсан байхгүй. Нэр сайн саарсан чиг зав аим суусад та. Яг нэг манаа амт гэдгийгсэн. Бас. Яг тэр нэг тогтолтын рекламын гол өвчин гарчдаг. Ядрахтай. Тийм үү. Тий. Тэр саарстар чи болоо дараа нахад телевизээр тогтолтолт реклам явсан чи юм басны өвчин гар тэгээ төрдөг байл. Нэг нэг 2-3 жил нэг өвчин гарсан. Харин тийм нэг тийм өвчин бас гарсан баг. Гараа тэгэл юу вэ? Ингээм байхгүй гол тогтмоо тогтохгүй. Тэгээд бас нөгөө нийтийн үзүр хөдлөх бүгд юм зөксөгөө бол тийм. Тийм болсон тийм. Тийм яг тэгжээ. Тэрэн дээр бол танах бас орсон биз дээ. Орсон орсон. Тэр чинь одоо хэдэн он юм бэ? Тэр чинь 2008 л үү. За тийм яг. Тийм баг. Тэм юм байна. 10 жил яваа гэж хэлсэн байхгүй. SARS гэх тэр үед зөвхөн амжилттай тоо. Тэгэл болчихсон тийм. Тэр сайн амьдрал минь чинь сая цаашаа үргэлжлээд 2-2 гэж гарсан тийм. 2 гэж гарсан. Тэрнд бол тэгээ нэгийг өгөөрэй гэж хэлсэн тийм. Тэр нэгийг өгөөцөө. Яаж юм нэгийг 2-1 гүйцээ. Тэрийг манай болдоо өөрөө яг хийсэн. Би найзууд нэг найзтай нэг боломж өгөөч, эрхээ өгөөч. Би нэг 2 гэдэг хийгээд хийгээд залуучуудыг амруулад хийсэн. Одоо 3 нь хийгдэх гээд л ахшгүй. Оо тийм оо. Тэрнд бас болдоо орж ин биднийг бас яг нэг зөвлөхөр яваачаа гэдэг эрх мөрхийн ингээч гэдэг нэг тийм асуудал яригдал. Одоо бас энэ олон жил дээр бас юм бас сонирхолтой өчлөж магадгүй шүү. Харин тийм. Тэгээ гоё хийчихвэл тий. Хитэх мэт тоож үзчих юм хийм байх аа. Мэдгүй тэр сая пороб явсан. Би тэрэнд нь очиод байгаа. Би нэг шинэ үе явах уу эсвэл нөгөө хэдээс хүмүүс оролцох уу? Одоо цаамууч юм уу? Угнаа мугнаа одоо акапеллагийн мэдгүй харин би тэрэнд нь оролцож чадсангүй харин сая нөгөө яг түн шиг одоо эхэлсэн би бүр амар завгүй байгаа учраас маа төгсөө оролцож байгаа. Тэгээ төсөөд ярьсан чинь за нөгөө продюсерийн энэ эрхийг авж байгаа газрын зүгээс бидний ингээ зөвлөхөр оролцоо санаа оноогоо өгөөч гэж тэгж юм. Би ихний хэлжинд ингээ явж байгаа шүү. Та дараа нь ячирал гэж л. Би тэгээ тэрэнд нь оролцож чадахгүй байгаа даа. Гэхдээ сайн нэг пороб болоод өнгөрнө лээ. Гэхдээ тэрэн дээр одоо юу болсон юм? Цохол мохол нь тэрийг сайн мэдэхгүй л байна. Аа за. Одоо ч гэдэг үс нөгөө юуны зүйл хэлжин да. Одоо 100 болох чинь тэгэл нөгөө натурд гарах юм нэг кино киноны бүх юм чуулын зун л ихнэ гэдэг юм тийм ээ. Тэг. Одоо зун л хүн натурд гараад нэг хідэн гой зураг Монголчны 3 сар төр нэг гоё нэг цэцэг навчныг олон гоё нэг сайхан байдаг ш. Тийм тийм. Тэгэл дараа нь саралтчих юм чи. Тийм. За тэр хэдэн тамжиж юу киноныхоо юу тэгнэ үстэй. Дандаа тэгнэ үстэй. Юу нь бол тэгнэ ихэнх нь юу жоохон өрн дэлан цагийг л хөдөөж юм л да. Яагаад гэвэл нөгөө нэг ингэ нэг юм одоо юм хүнд хүчээр юу багтаа хийж хийх боломж одоо өвөл кино их амар хэцүү ш. Дорхноо харанхуу олчин тэгэн утаан ингээд аюу гой зураглал авмаар байдаг ингээд хотыг ингээд ямар ч харуулах боломж байхгүй. Тэгээд их хүүтэн цагаан. Тийм, тэгээд тэгээд одоо анаас уур гарсан юм. Тий, яалт ч хөө нөгөө нэг зохиол мохоол нь өвөлтэй зохиол байвал одоо хий гэж байгаа шүү. Урамтайчд бол тэгээс аль болох өвлөөс цухтааж гэж байна. Тийм, тийм, төвхтэй төвхтэй. Ер нь өвөл гадуур зураг авах чинь камер хөлдөхөөс ахвалаад тамтай. За нэг реклам явна. Galaxy A73 гаруцыг өдөрт 3730 төгрөг төлөөд PC молоос аваарай. Утас 7575-3535. Тэгээ нэтүүлгийн ивент гэж манайхан мэдж байгаа. PC Mall. Тэгээ PC Mall бол Аз уурын утсныг бол тэгээ бид нар өмнө нь A73-ыг маш их ярьсан. Хамгийн одоо сайн утс гэхдээ хамгийн юм үл өндөртөө мөлөөс хэмтэн гэдэг. За тэгвэл одоо Аз уурын одоо ахаа шинэ утсууд одоо гарсан. A04E гэдэг. A14-ийн утс байна. За мэдээж хэрэг дээрээс нь PC Mall бол ганцхан Samsung биш. iPhone-ийн бас Apple-ийн гэрэт гэдэг таатай хэлмээр. iPhone-ийн бүх зааврыг байгаа. Smartphone 14-өд бүгдэрэг одоо ирсэн загдчихж байгаа. Тэгээ та бүхэн яг iPhone худалдаж авах гэсэн бол ер нь бүгдэрэг байгаа л та. 14 Pro, 14 Max-тэй бүгдэрэг байгаа. Тэгээд та бүхэн зориод нөгөө PC Mall ер нь электрон бараг гэсэн гарт утаснуудыг бүгдийг PC Mall-аас аваад PC Mall хамгийн найдвартай. Хэрэв ямар нэгэн тэр одоо үйлдвэрлэл ч юм уу ямар нэгэн алдаа багх юм бол Apple-ийн газраас авах юм бол та тэр газар дээр очиод буцаад цоошин явах боломжтой байдаг болохоор бид бүгд Apple-ийн газар гэж та бүхэнд судалчдээ шүү дээ хэлмээр. Тэгээд электрон бараг PC Mall-аас хамгийн амт гарах боломжтой. Дээрээс нь бүгдээрээ лизингтэй байгаа гэдэг юм уу. За, баярлалаа бач. За, киноны талаар ярихад нөгөө одоо сайн өндөрл маань ингээд дуусчих юм бол амар хайр юм аа. Яг юм бол таны болон танаа хамтлагийнхны тоглосон зөндөө кино. Жишээ нь төрийн дэйсэн байна. Дурлын гэмт хэрэг байна. Тэ? Өөр ингээд зөндөө олон кинонд байна. Тэгэхээр нөгөө Гай 666 гэдэг хамтлаг ингээд нөгөө дууны хамтлаг юм шиг боловч эргээгээд яг жүжигчнэр юу исэн юм бөгөөд бас ингээд зүгээр кинонууд тоглосон байгаа байхгүй. Жишээ нь төрийн дэйсэн бол бас л тэр үедээ гарч ирсэн ингээд одоо жишээ нь юу гэж хэлэх юм нөгөө детектив эсвэл боёвик хөө одоо нэг орсоор нэг юм ачаалт
гимтэргийн гэдэг нь тийм. Монголд яг бас анхдагч кино нэг шүү дээ. Анхаарахгүй бас анхдагч байгаа даа. Тийм, тэр чинь нөгөө кино улдвар дээр бид нөгөө уран бүтээлийн нэгдүгээр нэгдлэгэд байрлжсэн байхгүй. Тэгэхэр чинь бас нөгөө киноны талын юмнуудтай бас нэлээ ойртчихгүй. Тэгээд тэр чинь нөгөө манай бас нэг найз тим кино хийгээд тэгээд мега гол дүрд нь аваад би нэг эсрэг дүрд нь болоод. Тийм. Тэгээд яачсан. Тэрний тэр бас одоо тэр манай мегагийн хийдэг тэр нөгөө цодоны трүүкэн тэр бас айгүй хүмүүс дуртай. Тэрийг тэр сценыг айгүй үнэлдэж штэ. Тэр тухайн үедээ тэр чи одоо бас хэдэн он юм бэ? Тэр 9-9 он авсан юм тий. Тэр тухайн үедээ бас энэ одоо бол энэ акшн кино мөрөө гэх юм тулааны юм уу хийдэг бүр ингээд кинонууд гараад ирчлээ шүү дээ бүр бэлдэж өгдөг тий. Тэр үед л тийм баахгүй шүү дээ. Бид нар чинь нөгөө юу ягаал тэр зодооны төрлийн мөрлийн багш магш авчирж байгаа л нэг орлон баггүй. Тий, орлон баггүй хэд хоног бэлдэж байгаа л тэгэл хийж байгаа шүү дээ. Тэгээд тухайн үедээ бас хүмүүст айгүй таалагдаад тэр зодооны сцен юм ямар гоё юм бэ гэл. Юу ягсаа би нэг асуу түрүүс асуух гэдэг. Манай бол нэвтүүлэг угаасаа гой гой асуулт суудаг л да. Одоо хэдгүүр цэцэрлэг явьжсэн бай яаст мас гэдэг гой гой асуулт. Яаст мас яг одоо. Бид гайхсан нэг юу асуу. Та наар нь хамтлагаас юу нэг хамгийн ер нь октод юу нэг сорихдаг юм ер нь өөрөө байсан. Цайвшин ахаар бол яг бол. Вэ одоо эсвэл нөгөө амар багт хоолоод тэгээд мигаро явчих уу яах вэ? Гүй тэр чин одоо бас олны үг ортой л да тий. Тэрийг одоо одоо ичиж мчээд ч юм уу одоо нэг дараахан царайлах гад яах вэ? Одоо үнэн дээр юм чин тий. Төгсөө тэр юу юм очихгүй нь тий баг. Төгсөө уугч бас хүмсэг мөнд утсан бас залуу шүү бас. Төгсөө уугийн хоёр бол ерөнхийдөө бол нэг жоохон баг хувийг эзлэнэ. Тий. Энэ бол мегагийн хоолоос алхавха. Тий энэ хөдлөш шүү. Мегагийн хоолоос сүулт сүулт гангарлаа л да. Би чи нөгөө айгүй олон жил энэ хамтлагийн нөгөө фэни гол зүйл фэни basic тий фэнийг авч явах ажлын чинь ганцаараа хийсэн юм чинь сүулт мегад бас жоохон дарагдаад бас нэг жоохон жоохон нэг юм сонирн болд юм байх шүү. Санаагаар ундаа. Би анх удаа тайсан дээр гарч ирээд зүгээр орилоны одоо лавга гэхэд лавганы лавгагийн орилоо бүр ингээд нөгөө юу индикатор ингээд эвдэх хэмжээний байдаг байла. Бусдынх бол нэг ийм л хэмжээнд байла шүү дээ. Тэгсэн чинь сая сүүлийн тоолтон дээр мега гэсэн чинь бүр индикатор даваа явж шүү. Бүр илүү гараад тэгээ би бодоод хэлсэн. За би энэ хамтлагийн одоо фэни хариуцлагатай үүрэгт ажлыг маш олон жил ганцаараа нэр төртэй авч явлаа. Ингээд одоо миний энэ үүргээс хуваалцах болсон чамдаа салон баяр хүргье яа гэдэг одоо бас мегата хэлсэн байж байгаа шүү. Тий. Сүүлд бол сая бид нар ч нөгөө нэг бас нэг юм хийхээ болоод тий. Нэг тэгээд бас нэг юм одоо юм чин зам чин ингээд янз бүрийн асуудалтай тий. Янз бүрийн бас тохиолдох юм байна. Тэрийг одоо бас хүмүүс мэдчихэл байгаа. Тэгээд 6 жил юм хийгээгөө. Хамтлагаараа тий. Тэг хамтлагаараа юм хийгээгөө. Тэр хооронд ч одоо жинхэнэ нөгөө соло тоглолтууд хийж эхэлсэн байхгүй. Тэр хооронд ч би энэ анх LV Entertainment гэдэг нэрээр төвчлөд биш нөгөө лаггүй мөрөд Columbia Pictures, New Line Cinema гэж эхэлдэг шүү дээ. Тэр шиг нэг юм гоё кинога өөрөө кино гэдэг нэг юм гоё entertainment байгуулад эхлүүлэх юмсан гэдэг аюу мөрөөддөг байж байгаад би нэрээ төвчлөд LVA Entertainment гэж байгуулсаахгүй. Тэгээ миний анхны кино амьдрал төсөл гэдэг. Хийсэн бюджеттэй тоглодог. Тэр бол яа залуучуудын амьдралын тухай болохоор байрны лизинг аваад эхэлж байгаа юм. Тэгэл тэр айгүй хурсналтай. Тэгээ дурлын гинтэр мөр гэж хийе яцсахгүй. Тэгээ тэр оронд хийж байгаа юм. Тэр нөгөө 6 жилийн завсарга оронд. Тэгээ маа төсөөч бас юм яг л уугийн юм яг л мега юм яг л тус тустай явж байгаа. Тэгээс 14 онд нөө буцаж нэгдээд гэдэг юм уу тат юу гэдэг вэ? Тоос буцаж учраа болоод ч гэдэг юм тий. Тэгээд яасан чинь тэр хооронд нөгөө байна уу юм үү тий. Үгүй байна уу шин дараа нь баггүй. Дараа нь юм уу? Тий. Тэр хооронд яг хөтэ нөгөө гайс нь дуулахгүй байгаад хаар нөгөө ингэдэг дуунуудын айгүйх шимтэж сонсч хүмүүс. Аа за. Тий. Тэгэн гол үгүй энэ нэрээ лавгалаа гэдэгсэн чинь мега чи ямар гой болоод юм бэ? Ойлгочих. Тий. Тэгээд цаг хугацааны ирэх нэ. Тий. Цаг хугацааны ирэх нэ. Тэгээд тоолт хийсэн чинь мега халаад юм. Мега бүр давж идэг шүү бүр.
Тэгээ харин тгсэх байхгүй тий нөгөө тоглолтын юм нөгөө яг урдныхаа аюугаар л манай уугийн пост манай уугийн хамтгийнхаа нөгөө энэ сошиал юм аюу хийдэг тий. За тоглолтын юм нэг хамтлагийн зүгээс хідэн анхаарал байна гэдэг жаах байхгүй. Нэгт ганцхан лавга гэж ойлгохгүй ээ. Тий хамтлагийн дөрөв гүшүүд бүгдийн адилхан ойрлж фэнд нэ. Тэ хоёрт ингэн дэгнэ гээд нэг юм тоглолт үзэх бяцхан юм дүрм гээ гаргаад ингээд явсан багхай. Тэгээ би чин дээр тоглолтын дээр яг тэргүүрэл бодоол дажиж тийм үстэ. За одоо тэгэл намаг гээд орилондоо тэгэл тажижсэн ч байна. Лавга алж байна. Мега алж байна. Мега чин бүр тэр мегагийн бүдүү хаалаг ойлгоцсон байлаа хүмүүс. Тэ. Тэ одоо гоё болсон. Тэ хамтлагийн фэнэ ажил ингээд давхар ганцаараа өөрөх биш. Тэ хамтдаа нэг үрдэг хүнтэй болсон. Их баяртай байгаа. Тэр нөгөө хаана болдог тоглолт вэ? Нөгөө хайрын бүжгийн одоо нэг YouTube байгаад байна шүү дээ. Тийм, тэр нөгөө энэ Чингисийн хүрээ билүү? Аа, тэр дээр тийм Чингисийн хүрээ. Тэр үед чинь бас нөгөө газрууд болдтук. Тийм. Тэгээд олдсон нь Чингисийн хүрээ гээд тэнд эсэх байхгүй. Тэгээд хайрын бүжгэд бол нөгөө байна уу гэж дуулж муулаа тэ. Тэр бүжгэд одоо яг YouTube татгалагдсан биз. Тэр чи 10 оны тоглолт. Тэр 14 оны. 15 оны. 15 оны. Тийм. Тэр үед минь ч нэг байна байж юм байж чинь тэр нь яг сарнаа орсон дугаар ус ярьжсэн угаас тулж ирсэн л та. Тийм тийм. Мега чинь яг тэрний яг тоглолт хийх юм өмнөх нь яг залгуулаад тэр их хийсэн юм ба штэ. Байна байж. Аа. Тийм. Ер нь тэгээд тэр миний ярих хадаа ид үйдээ ер нь яа тэгээд нэг амар үйдээ бол ер нь октодос ер нь их юм их үз захаамхаа их хэрхүү мессеж эсэж ер нь хэрэг уцул яаж яа уцсын дугаар олох шиг авах юм байхгүй штэ. Лавгийн уцсын дугаар гарах бол ханаас олчих байлгүй тийм. Аа, стовараа их сайлна. Бас тэгээд тэр яриатаас олж дугаар. Тухайн үед чинь нөгөө нэг юм дугаарын нөгөө хэрэглээний юг мэдхгүй. Тэгээ ингээд одоо нэг дугаар аваа тэрнтэйгээ ингээд одоо байх ёстой байна аа ингээд аваа явах ёстой байна мэдхгүй шүү дээ тий. Яа солиол ингээд яваад гэсэн. Тухайн үед нөгөө юу сүйс тогт захаа аявуух авдаг шүү нэрэ. Аа сайн найдаж байгаа юм байна. Харин тий сүйс ингээд яхаар ингээд нөгөө жижүүр дэр ингээд орондоос захаанууд ингэж ирсэн байж байгаа гэдэг. Тэр чинь одоо тэр захааны өөр нь сүүлийн үе хаа. Тийм хаа. Тийм. Тэрнээс хойш чинь нөгөө буцсан 33 10 30 гарч ирэл. Тэгэл захаа ирнэ. Тэгэл захаа ирэл залаад уншин гоч чинь ингээл бас хөрх хөрх юм байна тэнд чи бас тий. Нэг шинийг хамт өнгөрөх юмсан. Тэгэхгүй тэгэхгүй. А тийм байна. Захаан дээр жарээд юм байхгүй. Тэр чинь мессежнээс орж байгаа байхгүй. Аа мессеж шинийг хамт дуртай шүү. Тий хаста орон нутгад ирээрээ мэрээрээ тий. Очоод уулзаж болох уу болох уу гэл нэ тоглолтын дээр чи очивол зураг ахуулах мах бол юм л юм. Манай бааж ч сая тийм болоос байгаа. Арай өөр юм байна. Сая нэг ч арай тэтгэн юм байна. Манай нэгдүүд бол наач цагийн үртийн хас. Тий. Манай хүн яах вэ? Яах уу? Нэг шин яах уу? Ийх үү те ер нь ямар вэ? Химжээ мэмжээ том уу жижиг үү гэл. Тий. Арай өөр төрлийн юм л бодно л доо тий. Тийм нэг сайн санахгүй байж байгаа байгаа шүү. Аа, мартна. Юу тийм юм надад мартчихдаг гэж хэлдэг юм чинь мартдаг. Тийм бол мартдаг гэсэн үг тийм. Одоо бүур санахгүй. Би юу гэдэг? Яг тэр зүйлээр мартчихдаг гэсэн үг шүү дээ. Тийм. Яг тийм. Шин нөгөө яахгүй нөгөө суулгахгүй яах. Суулгахгүй дүрм мөрөвгөл тэргээ мартчихдаг гэсэн үг. Тим юм юу хийн тим юм яриад байна. Бодохгүй дүрм мөрөв гэдэг юм яриад байдаг гэсэн юм мэдгүй. Тэгээ тий одоо яг яагаад ч одоо тэгдэм мэдгүй. Тэр юм ихтэй нь суулгахгүй дүр гэдэг чинь нугас 18-9-наас нь бүгд ихтэй юм байдаг гэсэн юм. Тий юу мэдгүй. Би үсээ мэдгүй. Тэгээч удаа. Яагаад суулгахгүй дүр гэж байд юм уу? Байна байна. Ха? Байна. Суулгахгүй дүр гэдэг чинь амар шүү дээ. Тий. Чи амар гэдэг нэг удаа гэсэн юм аа. Нэг гоё. Баярлалаа. Тэр чинь 10-ийн наснт л байдаг. 18-наснт гарсан байдаг гэсэн. Тэгээ нэг л хийчихсэн. Нэг хамтлахаараа байх хугацаа бол хамгийн гоё хугацаа байсан. Оо юу ич. Хамгийн гоё. Тэр яг хамгийн гоё гэдэг нь тэр бол зөвхөн хамтлагийн дотроо л үлдэх хамгийн гоё үе л дээ. Ари дээ. Тий. Тэр гахиж мэдхгүй. Хинч мэдж болохгүй тийм зүйл үлдлээ. Тэр Хамт болгоо. Тэгээ чи яа тэнч мэдж болохгүй зүйлийг асууад байна. Биш ээ нөгөө амалдаад ус ярьчих юм л болохгүй. Хамтгараа байх юм хамаагүй. Юу хамгийн жагтай юм бүүнөр ярьдэн шүү. Йоо, гадаад явах ямар гоё вэ гэдэг нөгөө ойр. Гадаад явах хэрэг ёо, яста гадаад явах юмсаа гэд. Тэ чи нэг хамтгараа байх тэр мүч үе чин. Тэгээд нөгөө гоё тоглолт тийж хийж шүү. Юм бол юм хуцаатай тэр чин. Тэгээд тийм ирчүүдэрээ яг байх чин бас заримдаа гоё шүү. Гоё шүү. Бид нар нөгөө нэг чи санаж нөгөө нөгөө юун дээр стадион дээр нэг шоу болсон шүү дээ. Тэ хэдүүлээ нэг таартагараад нөгөө мууш хтаад байдаг гэсэн шүү дээ. Тэ яг тэр юуны ард нөгөө
програм болоог байхад нь хэлүүлээ бас мууштай сууж. Тэгээд ард тэ. Тэгээд нөгөө боёнгийн жаа юм уу гайс энэ дүвийн нөгөө юм уу. Нөгөө боёнгийн жаа хаахш нөгөө алддаг дээрээ тавьсан тий. Хөөгд мэсгтээ өшгөхгүй хөөгд амж. Зугатай бид нар ч дайрцдаг. Оройжон го юм яаж оройжон го юм ядэрч чал цааста миний дүрс та өглөө гэл. Сайн мөн ууж байгаа хаа чи юм блэ гэдэг юм штэ. Яасан гэж өшгөхгүй даа. Өө нөгөө програм бид нар марччихгүй юм мууштай болоод. Мууштай болоод марччихгүй. Сонсохгүй болоод. Бүгдээ тоглоод тэмдэн тоглоод. Хөөгдөл байгаа штэ бид нар чи. Картын тоотой бодно шүү дээ. Юу нэгтэй хамтгараад явах туур юм хамаагүй тий. Гадаад явтаад ер нь тэгэл хаашаач. Гоё гоё. Ер нь тэр бол эзэч мартчихгүй сайхан юм юм. Хөдөө орон нутгад бол бишгүй явсан байл гэдэг одоо бүр яг зам харгуу тэгж сайн хөвчөөх болох зөндөө байсан. Амар тий. Тий. Гэхдээ манайх лав хөдөө орон тоглож үзэв шүү дээ. Бутан тоглолт. Тэгээ шоунууд зөндөө явж байгаа. А шоунууд бол тэр бас санд тэр гоо нэг ингээд тоолтоо зүгээр ингэж одоо яг ингээд концерт тоолж болох үзег шүү дээ. Хүн тийм баха ер нь тийм баха. Гэтэл шоунууд бол ер нь нэг хэсэг хаалтын хамтлаг гайс үсэн шүү. Хаалтын хамтлаг. Тийм тийм ер нь бол тийм тийм дөргөө дуунууд хийцэн тухай ч бас бид нар шин тэгээд анх нөгөө айгүй дуртай стил маань рэп хип хоп тий. Тэгээл дуулдаг байж байгаа сүүл рүүгээ ер нь л нэг ингээл төсөө баян ингээл гитар дээр ингээл нэг поптууд болоод байгаа шүү дээ. Тэгэл ер нь ингээл нэг юм яа тийм гоё поп тахилт мэлттэй дуу хийж болдгүй ингээл тэгж айгүйх бодоол. Тэгэд би ч нэг ая зөхөж чаддгүй ч манай төсөө ч ингээд гитар дээр дарж байгаа дуу нь яг ингээд миний энд бас ихшгэлээд байгаа айтай айгүй төстэй байгаа байхгүй тий. Яг ингээд юу нийлээд байгаа байх тий. Тэгэл тийм учраас манайхан бүгд л тийм баг. Тийм учраас сүүл рүүгээ бид нэг аявих нөгөө pop тахилттай доонууд хийчихсэн тий. Тэгээ сүүлдээ чинь бидний чинь энэ одоо ямар стилтэй амтлах юм гээс. Hip hop нь hip hop доо оруулахгүй ээ. Rock pop нь rock pop доо оруулахгүй ээ. Бидний чинь бас нэг хэсэг нийтэд дуучид бол угаасаа очихгүй. Нийтийн дуучид бол угаасаа очихгүй. Тэгээ ямар стил бид нар чинь тухайн үед бас жоохон шалгаж марлаа. Тэгвэл guys стил. Аа, guys гэх цорын ганц стил. Бид нар л дуулт юм. Бас нэг хэсэг тэгсэн шүү дээ. Тэгээ нэг гоё тийм аятай дуулмаар амчдаг чинь. Нэг тийм болсон. Тэгээ 2000 оны төгсгөл цаар. Хип хоптойгоор нь тэр сарай орохгүй байна, тийм. Нэг тийм. Тэгээд нэг тийм байгаа баа. Тийм. Эхэндээ бол яг хип хоп муу бороо нүдсэн нүдсэн. Тэгж яад ер нь гэхдээ яг цэвэр хип хоп нүдэд явахгүй амч яах юм тийм шүү дээ. Тэгэл хайрын дуудаад ирэхээр л угаасаа ингээл нэмэгдээл ирч байгаа. Монгол хүний зүрхэнд л хайр. Монгол хүмүүс тэр тусмаа ер нь тийм уянгийн ер нь жоохон тийм хайрын дунд нэг дуртаар түмэн шүү дээ. Энэ бас үнэн шүү дээ. Эмцгэ хайр чи анх бид нар нөгөө дуулж чадахгүй юм чи нөгөө амрахтаа дуусан шүү дээ Элкандорын. Амрах чинь тэгэхэд тухайн үед бас амар байсан ба. Тэгэл Элкандорын те ийм шулуу устэй те турка өндөр те ганц тийм. Тэгээ амрах чинь тэгж бид нар нөгөө фильм дээр нь очиод таа дуулцалтаа хэсэг дуулал харс. За намайг дуусан мөсөн гэж хүн битээлээ. А бид нар тэ дуусан дээр ичээд байгаа юм аа шин. Тэгсэн чинь нөгөө дуу нь гараад бүр алаа наасан ч ёш тэр тоглолт моглолтын дээр намайг авч явуулсан. Бид нөгөө зарим тоглолтын дээр авч явахгүй өөрөө амарш шээ. Өөрөө дуулцчих шээ. Түн хүч сүлдээ. Хөө тэр тоглолт моглолтын дээр авч явуулдаа та нар ч одоо ааш юм юм. Тэс сүлдээ хамт тааган дүр салгаа байсан. Ах бас нөгөө юу фенүүд юм суулцах гэдэг юм л та. Тэ. Нөгөө дуу нь хит болсон гоод балер заа. Бас фенүүд юм бас юу? Бас чин амсах гэдэг. Кондорын үзэгч сонсогчдын насны шал өөр. Шал өөр. Гайзын сонсогчдын насны шал өөр. Дараагийн генерашн дээр үрээд шүү. Шинэ генерашн руу орох гэдэг юм л та. Тэ. Орсон л та. Би мэдчихэж байгаа зү одоо. Орсон амрах чин тэгээд орсон. Царайны шинэ. За тэр яг шинэ яг. Кондор мэл кондор гэж. Тэ. Уу юу гэдэс өөр доош явамаар байна шүү дээ. Уу чи ийм л юм байна. Уу юу гэдэг өгшөө биш үү? Шинэ анги махад хамт байна. Чиний зүйл мөн дээр үү? Чиний зүйл мөн доош юм шүү. Ард уу мөн доош. Хамгийн зүйл дэс ганц хоёрын. Тавад хөрөнгө бүтэн хоёрын ном гол 3 дахь тэр. Тэм басан баха басан баха. Мэдгүй мэдгүй. Би зүгээр төсөөлсөн шүү мэдгүй. Дараа нэг амрах чи юу яриад байгаа юм мэдгүй.
Бас мага. За яа тийм төсөөлөл үстэ. Төсөөлөл гоё шүү. Төсөөлж гоё шүү. Бид төсөөс юм зүгээр. 10 охин гэдэг аа гэдэг 10 охин ирсэн чинь. Одоо амьдрал чинь тийм л байна. Ирсэн чинь аа гэж. Тийм. Айсаа чи тавуудаар ирсэн шүү. Аа нөгөө тав наваа юм гот дөр үлт тав үлт гэдэг таахгүй. Тэгэхээр бас самрахт шанс гарч ирээд байгаа юм бодохгүй юу? За тийм хамаагүй юм бид. Цаангар ярьж ярьж байсан. Бидгүй төсөөс энэ ямар тийм. За одоо буцаад нөгөө нэг дуу ингэ зөндөө ярьсан кино ярьлаа. Одоо тэмээ буцаад жүжиг рүү. Жүжиг хоо штэ. Тавгагийн ч одоо гин бас жүжиг тоглоод тий. 22 он. 2 харин дөнгөж жил байхад тий. Яг хөл хөрөний дараа. Ковидын дараа гим зэмгээд Достоевскийн алдарт цохолоор сэтүүлсэн жүжигт. Монголд анх удаа тавьдлаа. Тэ чи сайн хатаа тавьчих юм уу тийм ээ. Аа. Энэ Достоевский урд нь Монгол тавьчихсан юм. Баярсан. Тийм. Яг нь өмнө нь бол ингээл нөгөө дэлхийн сонгуульд бол тоглож байсан тэ драмын театр, Гамлет, Отел одоо юу гэдэг харсан аа хэр сэтгэл бүгд тавьчихл байсан юм байна. Аа ингэ гимзэн бол ерөөсө тавьчихаг юм байна. Дэлхийд бол тавьчихл юм байна. Тэ энэ Батуулд гээд найруулагч нөгөө ардын жүжигч Мегмар Нарангаа хүү. Аа. Оросд нөгөө яг жинхэнэ театрын найруулагчаар төгсч ирээд тэгээ өмнө нөгөө Фаустыг хийсэн. Аа за. Тий. Фаустыг хийгээд Фаустыг хийхдээ энэ Батуулд болохоор одоо яг одоо энэ Монголын драмын театрын хөгжлийн явцыг одоо өөр төвшөнд авчиж өөр шин жанр руу шин одоо юу гэдэг төрөл шин уур амьсгал оруулсан л да. Тэр Фауст нь бол бас амар хүн. Айгүй шуугаан тарьсан л да. Би үүдсэн бүр ягдчих корпорат хүн юм нэ. Хүнд хүнд тэгтээ нүд салгаж чадахгүй. Хүнди юу юм бэ? Тэгээ тавилт нь айгүй өөр байгаа зү. Айгүй сонио. Тэгээ одоо яг энэ драмын театрыг одоо нэг драм дээр бас хэд хэдэн жүжиг очж үзчихсэн. Тэнгүүд чинь тэр Фаустыг үзчих чинь нөгөө орчин үеийн юмтай хослуулсан те. Тайлбар электрон нөгөө дэлгэц зүйтэйгээ ингээ харилцан ярилцаад шал өөр гомжтдаг. Хүнд байсан. Тий. Хүндэлтэй. Сонгодгууд угаасаа амар хүндэлтэй. Тэгээд энэ нөгөө драмын театрын нэг олон жил явж ирсэн нэг юм хөвшмөл тавилт нь байсан. Тэгээд школыг бол өөрчилсөн байхгүй. Тэгээд мэдээж нөгөө Орфей гэдэг нөгөө шин театр учраас одоо залуу уран бүтээлчд байгаа. Гэхдээ театр байгуулагдлаг бол учраас өөр юм байр байхгүй шүү дээ. Тийм учраас нөгөө Орсын Ирцэнка дээр тавьсан байхгүй. Тэгээд тэр жүжиг бол ер нь айгүй том бөгөөд маш хүнд жүжиг байлаа. Тэгээд тэрний гол дүр тоосон яг би хиндэ бол би ч одоо тэр сургууль төгсөө одог байх төрөний ярс нөгөө дурлал яг үлгэр шиг бас хүл шиг гэж үжиг тоглосноос хойш ч нь одоо 10 хэдэн жил талахгүй тийм театрын тайзан дээр гараагүй тийм хүн юм чинь эхэндээ бол үнэхээр амар айцтай байсан л та. Тэгэд яг хөө нөгөө сургууль нөгөө найруулагч угаасаа намайг яагаад авахулсан шалтгаанаа нэгдүгürt хэлээд хоёрдугаарт тэгээд за эн жүжигт тоглохын тулд би таныг цав цагаан цаас болгомоор байна. Тэгээд тэрэн дээрээс би энэ гимзэм жүжигний Раскольников гэдэг дүрийг бичмээр байна. Та зөвшөөрөх үү гэсэн л дээ. Тэгээд би зөвшөөрөө. Би тэгжээч л орой. Тэгэхгүй бол чадахгүй шүү дээ. Тэгээд би юусе бүр итүүдээс эхэлсэн. Бүр дахиад би нэг сургуульд орж байгаа юм шиг сурсан. Айгүй мундаг сургуульд сурсан. Тим залуу найруулагч. Тэгээд тим авьяаста тим өөрсдөхүүтэй. Би л тэр найруулагчийг хилдэг тийм замчаан намчаан өөр хүмүүс өөр ямар ч мундаг найруулагч сонсож байгаа юм блээ. Одоо орчин үеийн энэ замчаан намчаан ямар ч өөр болцсон юм. Альтернатив тоглолт ч гэж яаж шүү. Одоо яа нэ дээж үжигний үнд хэрэглэгдгүү өгнөд хэрэглэж байгаа юм. Тэгэл хитүүдээс ихсэн. Яг нөгөө оюутан баг цагаан цаас шиг сааснасаа л. Тий. Цаг маг болоо янз бүрийн антимамтан болоо. Яг тэрнээсээ эхлээл тэгэл ерөөсө хил ярианы дасгал бий чөлөөлөх мэдрэмжийн бүх юмаа хийгээл эхлээл. Тэгээ энэ бол угаасаа амар хүнд төрөлтэй. Энэ нөгөө ерөөсө одоо тэр 1800 хэдэн онд нийгмийг эсэргүүцсэн нийгмээсээ төрүүлээ төрсэн залуу байхгүй. Тэгээд нөгөө амар юм мэдлэг боловсралтай амар авьяастай юм залуу. Тэгээд нийгэм нь хөлөө зөвшөөрөхгүй. Нийгэмд айгүй муу үнэлэгддэг. Айгүй их орчуулга хийдэг, айгүй их цохол бишдэг. Тэр юм чинь маш хямдхан үнэлдэг. Тэгээд нөгөө ийм одоо юу гэмтэй юм адгийн гэх юм уу, юу гэх юм хүмүүс ингэдэг бүх юм хизэлцэн тий. Тэгээд ингээд шимэгчлээд ингээд нийгмийг ингээд дарамтлаж яадаг тэрний эсрэг.
Тэгээ тэрний эсрэг тэмцэх тэмцлээ юу вэ гэхээр тэр одоо хамгийн том тэр лоуэр хийж байгаа эмэгнийг алчдаг байхгүй. Гэхдээ энийг л алж цэвэрлэх юм бэ. Тэгээд энийг л цэвэрлэх юм бол энэ нэг юм цаашаа цэвэрших юм бэ. Тэгээ өөрөө би баг хаан болоод өдөртөө явах юм бэ гэсэн зорилго тавьсан чинь дүүг нь ороод ирдэг байхгүй. Тэгээ нөгөө гэрч үлдэхгүй дүүг нь алхаас өөр харахгүй. Тэгээ дүүг нь алч. Тэгээд нөгөө том зорилго тавьж байгаа нь дүүгийн наснаас болоод нөгөө гимгүү хүн алчлаа гэд алуурч юм уу тэр нөгөө сэтгэл зүгөө дийлэхгүй тийм нөгөө сэтгэл зүүн ийм нөгөө ийм одоо ийм хоёр юуны голд орцсон галзуурал энгийн юуны ингээд завсарт орцтой тийм ийм дүрхэхгүй баргийн жүжигчин одоо одоо юу хин ямар ч жүжигчин амар хүнд дүрх жокер шиг юм байна шүү дээ үгүй жокер ч юм бол нэг тийм одоо нэг ийм жоохон нэг ийм юмтай ч юм шиг те нэмээс гадуурчихсан тийм тэгээ нэг жокер надад таалагддаг байхгүй дүрм тий нэг юм өөрөө юм сэтгэл зүйн хувьд юм жоохон юм нийгмээс гадуурхалтсан хүн юм шиг нэг тийм штэ тий энэ ч болохоор тийм биш ив ирвэл бүр цоо ирвэл бүрдэгтээ буснаас бүр юм дээвэл бол бүр хай төвшин бүр өндөр төвшин бүр салцсан хүн байхгүй тэгээ сэтгэл зүйн юм тий тэгээ тэр хүн асаас уу сэтгэл зүйн юмд орцсон гэхдээ тийм л хүний юм тэмцэл тэр одоо яаж яхав тийм дүр байхгүй тэр жүжигчний хувьд бол үнэхээр хэцүүс. Би бол нэрэ өөрийнхөө чадлаар одоо би яг цагаан цаасаас эхлээл судалсан, орсон одоо гэтээ хүнд бол ямар нэг жүжигчин тоолоход нэг тухайн дүрийн үр байдаг хэрэгтэй. За ийм дүрийг хийвэл одоо жишээ нь тий яад юм байгаа ийм харч үзчих дүр байгаа шүү дээ. Одоо эмч хэм бол тий мэрцлийн эмч ямар эмч байдгийг ингээд судлаад мулаа тий. Хүн алсан, хоёрын хоёр хүн алсан яаж судлах юм бэ тийм үстэ. Тэг. Боломжгүй шүү дээ. Хэцүү үү? Хэцүү. Тэгээ тэр хүний сэтгэл зүй, тэгээ тэр тэмцлийг гаргана гэдэг бол маш хүнд байсан л та. Тэмцэн мэт жүжиг нахад ахиж тодох уу? Мэдхгүй ямар ч байсан би бол сая 45 удаа бол тоглосон. 45 сая үү? Тийм 45 удаа тоглосон. Ер нь бол Эрцэнкаруу юм театр үздэг үзэгчдийн жим гаргасан гэдэг Эрцэнкагийн хамт олон бол аюу баяртай хүлээж авсан. Тэгээд энэ жүжигч өөрөө үнэхээр би бол эн жүжиг тоглосондоо ч гэж байгаа юм биш. Энэ жүжигийг би өөрөө гол дүрдээ гэж байгаа юм биш. Энэ жүжигийн баг хамт олон, энэ найруулагчийн энэ өөрсдөггүй энэ тавилт мавилт би амьдралдаа үзээг юм байлээ. Би дэлхийн театр мэтрийн тавилтаарч үзэхгүй байх гэж бодож байгаа байхгүй. Маш сонин тавилт. Тэгэд энэ жүжиг тоглосондоо тэгээ гол дүр нь босондоо би бол үнэхээр их баяртай байгаа. Маш их бахархаж байгаа. Юу нэг ахиж юм ер нь ихтэй тоглохыг үгүйсэхгүй юм байна, тийм ээ. Үгүйсэхгүй ер нь бол. Тэгээд энэ тавилт жолно шүү дээ. Яг уу Япон руу, Солонгос руу, Англи руу, Мангл руу ингээд театр уудтай гэрээгээ тоглох тийм юм яригдчихэл байсан. Тэгэхээр яг театрын продюсер нь залуу хүн мөн учраас жоохон бяр дутаад байна л да. Үнэхээр бяр дутаад нөгөө улсын оролцоо гэж байх бодог. Драм дэр байхгүй шүү дээ. Байхгүй. Тийм ч нөгөө тустай арфи гэдэг театр юм чинь. Тийм. Тэгэж драмын театр чинь юу гэж бид нэг гიშгүүлхвдэ. Тийм. Нэгсны өрсөлдөгч юм чи тээ. Тэгэд энэ бол аюу хүнд дүр байсан. Тэгэд ямар ч байсан ард нь гарсан. 40 тоглосон, битүү үзсэн. Тэгэд сайн муу зөндөл одоо ямар ба уран бүтээл тэгэл угаасаа тийм ч сайн муу. Маш их одоо шүүмжлэл авлаа, маш их магтаалч авлаа. Би өөрөө бол юу сэтгэл хангалуун ба. Тэг би бол ямар ч байсан хийсэн л гэж бодож байгаа. Үдэж амжаагүй. Яг л тоглоод үзнэ. Аа. Тий. Чи сонсч байгаа юм ба чи хүмүүс ингэдэг я хэлбэл нэг юм гэж бол сайн муу шинжил ямар ч юм аа чи ягаад хүм магтуулах гэдэг вэ? Зүгээр л жаа таамаглас гэж үүдтэй. Сайн бодож энийг бодож бодож ундаа ирэх гэж байна. Ундаа ирэх гэж энийг бодож байна чи. Монголчуудаа цоошин кола коллеж аваараа гэж өмнө дугаараас хэлжсэн. Начигаар их хэсэг бараг шинжил автсан. Японы тэргүүлэг шингэн үсний тэргүүлэгч 30 Японы зах зээлийн 30 гаруй гэж зэлдэг Асахи крафт колаг Монголд албан ёсоор борлуулж гэлсэн ба тэгээд тоос кола амсч үзээрэй. Шинэ гоё юм байна. Төрлийн кола авч ирсэн. Энэ юутай спайстэй. Тэгээд цитрустэй тийм нэг хүн нэг гаа ингээ яхаа уухаа нэг гаамаа амтагтаад нэг тийм ааа тийм гоё юм лээ. Энэ шүмжлэгчнээс хаач бид нэр хамгийн их шүмжлэг ер нь өртдөг хүмүүс юм шүү. Тэгэхгүй хаач нэг амар дургу юм лээ шүү дээ. Тий өнөөдөр яатсан стресстэй л нервтэй л аа зүгээр насаараа л би ч Монголын анх дууч ирсэнээс хавлаад шүмжлүүлж гэж анх гарч ирсэн энэ би ток гэдэг ер нь шүмжлэг юм байгаа мó ер нь одоо шүмжлэгтэй байна. Юу нэг яг энэ гайзын нэг үзэгчд юм үнэж байдаггүй л гэж би боддог л даа.
үнэнч байдаггүй. Одоо үнэнч байдаггүй. За одоо чи 10 жил сонсож байгаа, 11 жилээс өөр юм сонсоод эхэлж байгаа юм буцаад бүл идэг ч юм уу тийм байдаг байх л та. Гайз жишээ нь тийм үе хамтлаг болгонол байдаг байх л та. Тийм учраас жишээ нь өмнө оролт дондор нь ингээд нэг юм амс хийгээд буцаж ингээд эргэж нэг ч юм хэцүү. Аха. Тийм. Нөгөө олон жилийг дааж нөгөө уран бүтээл хиймэгдэх чинь те. Айгүй хэцүү л дээ. Тасралтгүй. Тийм. Тэрнгүүд нөгөө бид нар ингээд нөгөө дуу муу явахгүй байх гэж ярьдаг шүү дээ. Тэр чинь л хүмүүст ингээд таалагдхаа болж гинэ ол гэсэн үг юм байл л дээ. Тэгэнгүүт нэг юм ямар нэг хэлбэрээр одоо шинэ юм сэтгэхтэй тийм хэрэг болд юм байл л. Тэгээд бид нар яг нөгөө нэг 6 жил завсарласан гэдээсэн шүү дээ. Тэр өөрөө тэгээд бас нэг юу гүгцэн л дөө. Гой тий. Нэг пауз гой пауз гой пауз яг гүгцэн бохгүй. Тэр хооронд нөгөө мэнси зарим нэг одоо сонсоод ойлгохгүй байсан ч гэдэг юм уу тэр үедээ явахгүй байсан дуунууд бүр айгүй хүнд хурцсан баг жишээний бүр айгүй сайн мэддэг болсон. Тэр одоо пауз бол нэг ясандаа бас нэг талдаа бас ашигтай болж хувирсан л да. Тэг яг нөгөө бид нар сая тэг олон жил ингээл янз бүр ингээл бид нар чинь анхныгаа тоглолтыг хийгээл топ 10-д та 2 өдөр цөм аваад одоо ингээл дөрөв дахь төгс төстэй топ чинь тий. Дөрөв дахрын шатнаас ингээл 3 бүх шатаарын дамжаа ингээл хордоор нь гараад ингээд барет ингээл тойрцсон тийм очиртай анхны тоглолт балаа авчлаач. Тэгээд тэрнийхээ дараа л 3 сарын дараа 8 сард тоглолцоо 11 сард тоглолт хийсэн чинь тэрийг хинч зүг цөм шатчихсан байхгүй. Тэгэхээр тэгээд тийм юм янз бүрийн ингээл юм туулаад ингээл явж исэн хүмүүс чинь 6 жилийн дараа эргээд юмаа хийхдээ айгүй айцтай л байсан л та. Би бол ялангуяа бүр шууд тоглоно гэдэг. Болтоо ятс нэг 2-3 дуу хий л та тий. Гой шинэ юм яа. Зүгээрээ л гээд манайхан зүгээрээ. Зүгээр. Наадч сандсан байна. Батараа. Ээ. Батараа. Тэг би итгэхгүй. Тийм би итгэхгүй. Би бол хамгийн их эсрэг үзчихсэн юм би байхгүй. Тэг яг тоглолтын өмнө зүрх хүчлэх гэсэн л та. Зүрх хүчлэгээд дуу тий. Тэр бол нилэн сайн явчихгүй юу? Тэгэн гоот нь за сандалт гайгүй байна да гэл. Тэгсэн чи юу вэ? Бүр төсөөснөөс амар юм. Болоод бүр тэрний чин дараа нь 100 бид нар дахиад тоглосон шүү. Тэгэхэд бүр өмнө нь бол нэг жилд 2 тоглоо шатчихсан бол энэ сая бол 15 онд нэг жилд 2 тоглоод бүр аюугаа яваа байхгүй тий. Тэгэл тэр мэргэ бодглохлоор бид нар за олон жил тий зүтгэснийх бас нэг ургацаа ураах үе ирдэл юм байна гэж бас одоо яагаадгүй бид нар нөгөө үр жимсээ аюу сайн тарьсан л юм байна л та тий. Одоо ингээд хийсэн олон дуу хийд олон дуу мэдчихэнгө гэдэг чинь тий. Уран бүтээлч чинь нэр нь цаг хугацаагаар нь тэмжин штэ. Яг ямар цаг хугацааг туулж ийн гэдэг л тий. Цаг амьд байна. Амьд байна гэдэг. Тим дуу бидэрт бас олон байна л та. Тэргээрээ бас бахархаад бас нэг хийсэн юмараа. Тэгэл одоо ингээд түүхүүдээ хараа гоё штэ. Ундгүй хүн гэж байхгүй штэ. Тий. Тий. Тэгээ яг тоглолтод одоо тараал орлого байхгүй тоглолт нь бол хийгээд байгаа шүү. Тэгээд тайзаа өөртөө боксогоо тайзаа өөртөө аваад үүрээл гуруулаа гараад гүйцэтлээс шүү дээ. Тий. Тэр чинь зөвхөн монетаны тоглолт бид дэмжижсэн чинь зөөх хүн төх мөнгө алдаг шүү дээ. Тийм л хөвгдүүд байсан шүү дээ. Тэгээд бүүнөрөө тэгээд чинь зөндөөл унана. Анх удаа юм дүүрэл заа дүүрэл яаж баярлдаг вэ юм шүү дээ. Тэр чинь бүгд чинь аймаг гоё тийм гоё дурсамж шүү дээ. Бид нар чинь байраа тавьчаад авч чаддгүй. Тоглолт ихээ. Тий. Аа. Уугийн юм байраа тавьчихсан. Аа. Тэгээ авч чаддгүй сте. Бөө хайлаа. Би хөгжмөө тавьсан. Уугийн байраа тавьсан. Тэгжээ ч нэг юм болсон. Тэгээд нэг хүнээс зээл авч өгөөд. Тэгээ уугийн байрны юунаас нэг салаад. Тэгээд нөгөө хүнийхээ мөнгө өгч чаддгүй. Тэгээ зодуулаад. Сүнсийн урд нэг баар байдаг гэсэн юм аа. Тэрэнд за нөгөө ах чи уулзъя гэдэг юм хэрэг. Уулзаал суцаад өнөр суугаал ингэ л юм шиг. Тэгээд дахиад мөнгөг өгч чадахгүй л байна уу хасахастай болдог бай. Таст жоо хүлээч юм уу ч гэл. Суучсан чи тэр баг хүн баахгүй энэ 7 8 цаг. Тэр хүн тэнд нэг 3 4 залуу суугаадсэн тийм анзаараагүй энэ цуг явж байгаа гэж мэдгүй шүү дээ. Тэгсэн чинь л ахгүй чинь л гид гар орж ирээд зүгээр яг камерын дондор зүгээр улаан бүр очмонраа л явчихсан. Сус чинь бүр сад тавиал. Тэгэл нөгөө чинь цамаач тэгээ нөгөөд бол тэнд хамт явж байсан байл л да. Босч ирээд зүгээр тэр баарамч зүгээр. Гурвуулч дөрвүүлч юм. Тэгээ нөгөө тэгээд биднийг авч яваад барьцаалаад мөнгөө олж ирэж мега автерийг авч яваад төгсөө уугаа мөнгөнд явуулчих.
Тэгээд бүр боо юм басаа амтчихсан кино шиг басна. Тэгээд цагдаа магдаад нөгөө гэрийнхэнд нөгөө чин гарангууд очоо гэрийнхэнд хэлээд би нөгөө гэртээ очоод зурх таваад гарч байгаа. Тэгээд тавьчих гэсэн. Юу жилтээ ээж ингээл зурх төгж явуулах юм байдгүй. Яаж байгаа юу болж байгаа юм гэсэн чи нөгөө их чин ингээд бас хэлэхгүй байх гээд байгаа юм аа бас тий. Айдсан юм шүү. Тэгээд ийм юм боллоо гэсэн чи ээж мэт шууд цагдаа хэлээ. За цагдаа магдаа яриад чи кино шиг ээ. Зүгээр хүн яриад. Хаалгаа нэ мэ. Сүүч хаалгаа нэхгүй ингээд суудаа төгчих юм гэсэн. Юу вэ? Тэрс бөө юм болсон. Тэгээд цагдаа нар нэвдэж орж ирсэн чи таалгана. Тийм. Тэгээд нөгөөд чинь барьж хорж мөрөө. Тэгээд нөгөөд чинь үнэхээр тесвэр алдаад малдаа. Тэгээд цагдаа магдыг хайжуд грэмэр ээж. Тэгээд тэрийг нэрэж урт хугацаанда багдуулсан даа гэх юм. Аа тийм юм. Хэд дүрний асуудал болоо тэгэж хүн барьцалах хэмжээнд утсан юм. Тэр хэд хэлээ. Тэр чинь бас нилээх мөнгө байсан юм. Бас их мөнгө байсан юм. Их мөнгө байсан тий. Тоглолт их мөнгө байсан. Мөнгө чангуй та. Тий, чангуй. Тэр чинь нимбагаас мөнгө зээлээд их хурдтай утсан дуулж өгсөн дөө. Хөдлөч юм. Тэрсэн. Бүгээр гэнэ тоглолт ихээр дүүрмс хийдэг хулц билет гараад шатцсан. Хүн дүүрэн байсан гэсэн чинь юус дандаа хулц билет рүү орцсон гэдэг дүүрэн. Тэгээ шатаал тэгэл MC анхаа бидэд бол их олон удаа очиж чинь энэ нимбаг гэртхийг хэрэглэх нь одоо чи их олон удаа хувааж өгсөн дөө. Аа маа одоо нэг 300. Аа одоо нэг 300 гэл. Энэ хөөх юм. Тэр мөнгө юм болоог واخхой юм бат. Гид гарч авчаад гуулцуулж гөрөө. Хоо бас чи өгсөн мөнгө юм болохгүй шүү дээ. Чи хотод руу ороод алга болно шүү дээ. Уулцуулаад хараа. Уулцуулаад харин болохгүй шүү дээ. Болохгүй. Тэгээ нэг 5 сэтгэл хөдлөлт хийдлээ. Тэр чинь тэгэхээр чи 2 сэтгэлийн дараа нь уулцуулах гэдэг. Одоо 300 200 гэдэг өгөх юм бол чи юм болохгүй шүү дээ. Болохгүй. Тэгээ 2000 оны тэгээ тийм 300 мөнгө чих мөнгө л дээ. Тийм тийм. Гэхдээ хүмүүс чинь сонголтын төлбөр өштэй нэг жилийн. Тэгээд 2 сая төгрөг чи 300 гуулаад тэгээд 5 сая төгрөг авах 200 сая 300 гуулаад гарч чам. 2 сая төгрөг үү? Тэгээд 200 гэж өгөн штэй. Оо. Тэгвэл өстэй жинхэнэ нохон бас. Нохон бас болсон тэгээд. Гэхдээ тэгээд нимбач хөрхэд хүүч аваг юм да тэгээд. Өөр менежер юусэн чи. Тэглөө. Тийм ш нимба нэр менежер юусэн штэй гэдэг чи. Тийм ш. Тэгээд нимба чинь 100 байнад байсан тэгээд. 100 таа. Тэгээд нимбага хөрхий. Шатаж игэл. Гог мөнгө нөхсөн байгаа штэй. Тэгэхдээ яг тэр мөнгөд юм болоог واخ. Урт удаа хугацаанд л гэсэн мөх. Тэгээд урт хугацаанд л ер нь тоолт гэдэг чинь тэгдэж штеп 80 хэцүү. Ер нь хүмүүс зүгээр л гэдэг бид энэ зүйл хэлий гэж бодчихсан юм. Үдчих хүмүүс аюугаа байдаг хөөхгүй. Маш гоё. Аха. Яг хүн нэг удаа мөнгөд төлөөл аюугаа тоолт үзэл 3 цаг төлөөл тэг гарч яах гэх юм. Тэгэх хэвэл тэр цаана уу яа тэр их яриач хэрэггүй те. Өнгөрсөн жилийн стадионы тоолтод одоо яг өөрсдөө өөрөө яг ингээд цагууд ирэнгүүд нэр суулаа штеп би чи мэдж байгаа. Ойгамыга хамт оролцоод бидэд хийлээ. Аа. Тэ бурхан минь би тийм үнэтэй бол гэж төсөөлөгөөсөн. Яг үнэндээ. Үнэтэй? Тийм. Зардал өндөр зардал гардаг гэж. Аа. Стадионы тоглолтыг 550 сая би одоо хэлчихье. Тэр бол тэр 3 сарын хөдөлмөр дээрээс нь 550 сая төгрөг гаргаад хүн бүрээр л аюугаа 30 мянган төгрөгөөр аюугаа тоглолцоод гарч байгаа. Тэр бол цаана ашиг яаж нөхш. Оо итгэж чи 550 хэрч юм л хэцүү. Бац орч. Зүг тий. Зүг 550 дээр чи ячих юм байж 30 мянган төгрөг бодож. 20 мянган үлдсэд чи 600 сая төгрөгөхгүй да. Ер нь хэцүү шүү дээ. Ер нь бол яг л гоё аюугаа тоглолт хүмүүст үзүүлэл дуустын юм биш үү? Нэг тийм ашигсаад их юм бол багы байдгүй юм биш үү? Яг тоглолт уусан би одоо ингэж ойлгодог шүү. Тоглолт юу вэ гэвэл зардлыг талбар хагаад орлого спонсорын орлого л авах хэрэгтэй юм шүү. Ер нь тийм юм хүлээ. Ер нь тийм хүл мэд юм. Ер нь тоглолтоор бол нэг ашиг болоод байдгүй шүү. Тэгээд тийч харахгүй стадион гэхэр яаж ирэхээр нөгөө хүмүүс яаж авах? Стадион гэдэг чинь Монголын бүх хөгжим. Монголын бүх тайз. Монголын бүх стадионы дуурал гэдэг чинь те бүх гэрэл нийлж байгаа байхгүй те. Өөр газар шоу бол их хөгжим гэрэл байхгүй шүү дээ газар ер нь баг бид нар бол тийм л одоо буура хөгжөлтөд орно байхгүй Монгол улс те. Тэгээ тэр бүгдийг цуглуулад тэнд ингээд 2-3 сар ингээд хөгжимчтэй бэлдээд ингээд хийгээл хүмүүс аюугаа тоглолт. Яг нэг гоё юм нь хүмүүс ба стадионы гоё тоглолтод үздэг үлчиж бас те. Одоо жүжиг хүмүүс аюугаа үздэж шүү дээ. Тэр гоё юм. Гэхдээ тэр бол асар их зардалтар тийм гоё юм бас урамтай шүү дээ бас танартаас хүргэдэж шүү гэдэг бас манайхан бас ойлгоорой. Гэхдээ энэс бол хизээч ихтэй ухрахгүй улам гоё болохын тулд Яа л та тийм. Тэгтээ нөгөө юм байна. Одоо яг энэ нөгөө цэцээ хэлж ирсэн юм. Одоо манай нөгөө репер цэцээ. Аха. Ахнарын үе чи юу вэ? Ашиг олсон шатц гэдэг үе дээр байд юм аа гэдэг чинь. Энэ нэсч бас тэр юу гоо явж шээ. 2000 онд ялчгүй тийм. Ялчгүй шүү дээ. Тэчгүй ялчгүй байхгүй. Одоо л арай өөр. А үе нь бол одоо арай өөр. А тэр үе бол ойлгож байна. Арай байхгүй шүү дээ. Тэр чинь угаасаа нэгдүгээр туулаа их, хоёрдугаар нь хамгаалтан цагдаа нар их гарна. Тийм шүү дээ. Цагдаа нар цайгүй хүн оруулна. Тэгээ. Тэр хуурамт талбар малбар хэцүү хэцүү. Тий. Тэр үе бол хэцүү. Тэгээд тэр чинь тэгж том савч байхгүй. Том савч байхгүй. Хэцүү хэцүү. Ер нь бол тоглолтноос нэг ашиг олоод алан малан тийм ойролт байхгүй шүү. Одоо ч юм бол нэг зэрэг зэрэг тоглоход заалмаалж хангалттай болчих тий. Бас нэг уучраа олчихно. Гой хүмүүс юм үлддэг болцсон байна. Соёл
юм үздэг соёл сулцсан байна. 3 сарын 8-нд бол Монгол улсын хэмжээнд юу нонгорхой газар олдсон гэсэн шүү, тийм үү? Тэгэхээр бүх газар битүү уус. Бүгд тэ битүү уус. Бүгд ямар нэг тоолттой байна. Тэд бол ашигтай шүү. Тийм тийм тийм. Ашигтай. Тэр чинь бол нөгөө тайз гэрэл ян зүрийн хувц сунур нөгөө ингээл нөгөө одоо юу гэдэг хөгжим мөгжим гэж зарл гарахгүй шүү. Тайз маань чинь смартрын тоож үзсэн мэтэй. Тоосон шүү. Тоосон шүү. Тэмдэг тоосон тийм. Тийм сая 17 онд мартар тоосон. Тийм бид ч үсний тоосон баха нэг. Тэр нэг гэдэг нэг гоё нөгөө яг хэв зүгээр нэг баяр бас дамнуулаад тоолох чинь ч бас нэг утлын бас гойлтоо. Ашигтай шүү. Ашигтай. Яг тэгэхээр баяр хүн ер нь юм үздэг лхгүй юу? Үздэг. Март бол Монголын бол ер нь хамгийн хүн үздэг ер нь өдрөх. Тийм манай багшны март бол зэрлэг баяр тэмдэглэж байна тийм үү? Тийм. Мундаг юм аа. Цагаансар магаансараар ер нь үнгээр бай тийм. Үнгээр бай. Шүтмээр тийм. Шүтмээр шүтмээр. Март ер нь шатдаг юм тоглолт үздсэн та нар. Байхгүй шүү. Тоглолт гэж үздсэн. Бүх газар тийм. Байхгүй шүү. Гэр 10 газар тоглолт очоод аруулаа пиг байгаа юм чи. Пиг. Валентин нарч бас тийм байлаа. Валентин тийм. Тийм. Чи цагаан сарын өрөө одоо нэг хол хип хоп хөдөлгөөн цагаан сарын өрөө их олон тоглолт хийсэн дээ. Тэгсэн дээ тий. Дандаа шинэ шинэ мөнгө орж ирдэг шүү. Гэл золгуулт. Гар эсгсэн л мөнгө. Гар эсгсэн мөнгөнүүд орж ирээл. Тэгэл тий гоё шүү. Баян бол топ 10 ч юм бол цагаан сарын мөнгө цагаан сараа бүр тогтмол бол. Тэгэл нэг юм байдаа. Шинэ жилээр юус тоглолт хийж болохгүй шүү. Тэрийг бол арайч. Тий шинэ жилээр болоо. Шинэ жилээр тоглолт шатсан байдаа шүү. Шатсан үнэн бай. Шатсан шүү. Шатсан юм бэл. Тэгээ. Шинэ жилээр тодгорч шинэ жилээр угаасаа баярлаж байгаа хүмүүс шинэ жилээр тодгорч байна. Тэгэн тий. Тэгээ дандаа байгууллага дээр нөгөө тэгээ авалт авчиж байгаа ч гэсэн юм чинь шатдсан юм байна шүү дээ. Үтсэл. Тэгээ тэр чинь тэгээд мэдхгүй хүн унтж байгаа л шатаж унтж байгаа ч мэддэм байлээ. За, хотын хамгийн гоё тарт тарт ба хэрвээ за энэ саврэ. Амтын дуртай юу? Дуртай дуртай. Юу гай гүстэй? Гай гай гай. Гин энэ идээд идээл чамшиг гоо дурхан болдог бол их гоё юм аа. Тийм байна тий. Ялт бол одоо энийг идэлээ 200 грамм юм байна шүү. Тэр 130 гэдэг 135 хилээс цаашгүй ер нь бол тэгэл нэмээд хэлдэг гинэ. Ер нь толгой хүч 135 цаашгүй ер нь би бодсон 2 он тоож зогч чад нэг 150 болчих учраас. Тэнд ирчихв. Тоож урах гэдэг цоо хацагаа мэдсэн нэг мөсөн зүгээр идэх 150 болчих гоё юм шиг. Тэгээ жуудагийн нэмэх цоод барилдаа. Үгүй 150 болчих нэг амрах байгаас тээ. Айгу амрахгүй. Тэгээ 2 оныг яаж хацагаад мөсөө гаргаад цоогоо. Миний нэг мөсөн 150 болчих юм шиг. Тэгж бодсон. 135 135 биш ариутай 134 300 байсан. Агана агана. Тэгээ бажиллогийн энд тгч M Music маань тэгээд түр хэлсэнчлэн сонс мэдэр таша 20 уурсгал жанрын 500 гаруй уран бүтээл чинь 600 цамок 100,000 дуг та нэг сарын 4,900 төгрөгөөр сонсох боломжтой. Ингээд Unity-ийн дараа төлбөрт хэрэглэгч нар, Instagram багцаас дэш хэрэглэгч нар M Music руу ороод өөрийн дугаарыг оруулаад 6 сарын хугацаанд өнөөдөр дугсаар. Тэгэхээр тэнд энэ бэлгийн картыг M Music-ийн зугаас бас өгч байна. За байна. Танад дунууд бас бага бага. Тийм. Тийм. Би бас хааж юу юм бэ? Би анхын нэг нөгөө co-founder нь. Аа за за за. Тийм. Мм. Шэр алдар, шэр алдар, шэр алдар. Баян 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 баян. Co-founder. Тэгээд хүцээ. Ах яасан. Тэгээд нөгөө анх бол бүх гүйцэтгэх ажил захирлын хийж байсан ажил. Одоо болж байгаа. Одоо ингэлцэн. Ингэлцэн. Одоо нөгөө ажилтгаанд оролцохоо болсон юм. Ажилтай хэвгүй юм чи яаж ажиллахад байна? Биш чаддаг хүмүүсийн хэрэг. 9 цагт ажил эхэлж байхад 2 цагт ажил дээр орох яаж ажилтай хийх юм бэ? Аа тэгвэл бас хэцүү шүү. Гүү зүү зүү. Би бол ер нь бол биш үү? Яг юм офисын ажил бол ханд хэцүү зүйлтэй. Хэцүү хэцүү. Шүн миний ажил бол их сайн ээ. Шүний 9 цагаас өссөн юмстай батаар шүү. Тэгэл тэгэл чинь. Баяц чинь яг 2010 оны үед боловсролт хийж маркетинг албанд дараа басан юм байхгүй. Гүү тийм үү? Маркетинг албанд дараа. Наа за аюу олон ажил хийжсэн байхгүй юм яриад байгаа юм. Нилээ олон компанис юу. Тэр маркетинг альбаа шүү дээ. Дараг нь авахгүй ажил яваа л. Дараг нь өдөр нэг цайны цаг өөр орж ирээл ха ха ха. Хоёрдугаар сар имэйл ярьж байгаа л гараа явуул гэж ажил нь ингээд тэгээд яваа л. Гэтэ уцсар сайн ажиллаж байгаа шүү. Бас нэг юм байгаа шүү дээ. Уцсар сайн ажиллаж гэдэг хүмүүсүүдтэй сайн ярина тэгэл чи ачаад. Тэг. Юу манай бас нэг спонсор би Экосоос ирмэд манай Экос хамгийн зөөл ус гоё ус. Дээрэс нь шүтлэгтэй бөмбөлтэй гэж байгаа. Тэгэхээр энэ X ус гэдэг нь үстэй. Мэдэн. X бол одоо хамгийн их юу та. Дээрэс нь PC Mall-ийнхэн дэ бас хэлий PC Mall-ийн маань одоо нөгөө А зөгрийн ус нь энэ бүр шинэ ус ирсэн байна. A04E гэж байна. Энэ A04E гэж байна. A14 гэдэг юм жижиг ус үү гэдэг энэ дэр. Имхтэй үнэ л байгаа тох юм шигтэй байна. A14 тий. А дээрэс нь iPhone уу байгаа. iPhone-ыг бол та бүхэн хилүүлдэхгүй мэдэх байх. Тэгээд PC Mall-оос та бүхэн iPhone, Huawei, Apple одоо биш юу Samsung-ийн утснуудыг бас үлээ аваарай.
ямар суулгуугаар лизинг нь ямар суулгуу шийдэгдэж байгаа дээрээс нь хамгийн баталгаатай гэдэг таг хэлээ. PC Mall-ыг зөвөр. Электрон баг PC Mall-оос. За тэгээд PC Mall-ын зүгээс танд энэ агаарч хэрэгшүүлэг өгч дээ. Манай Улаанбаатар хот ч нөгөө хуурашлт ямар ихтэй байлаа, тооцол ямар ихтэй байлаа. Тим учраас нөгөө энэ агаарч хэрэгшүүлэгчдэр нэлээд бас анхаарал хандуул. Хүмүүсээ асуулт суугаар хэлсэн. Яг одоо ямар тос түрхчин гэдэг нь асуугаар. Би юу? Миний залуу агадад энэ ямар тос түрхээд энэ хогчин гэдэг юм. Маск л тавиад байгаа шүү дээ. А маск л байна гэж. Тийм маск л байна. Ямар брендийн маск нь тавиад байна? За одоо үгүй одоо солонгос баха. Солонгос баха. Тийм тэрийг одоо ихэнх сайн мэдэж байна. Би бол одоо аа. Тий. Орой унтлаад ихтэй бидрүүс ингэ гүчтэн тавиад гэж байна үү? Оо тий. Тэр тавхины өөрөө тавьчих чадчихма бас. За тавхины өөрөө тавьчих. А зүгээр санал болох юм бол ихэнх санал болоод байгаа юм шүү дээ. Тий, тий, тий. Чи одоо ингэхгүй бол үрчих гээд байна гэдэг. Тий, үрчих гээд байна гэж ерөөсөн. Нарны тос байнга төрөх гээл. А нарны тос төрөх яг үгүй юм шүү. Тий, нарны тос төрөхгүй. Энэ чинь бас арчлахгүй бол болохгүй шүү дээ. Бас тий. Өөрөө ялчих болш. Тий. Арчлахгүй болохгүй шүү. Миний сайн. Миний сайн. Хайс дэлгэц юм байдаг хүн чинь бас арчлахгүй болохгүй. Тий. Дээр үед чи одоо ингээл арчллаа, маск тавилаа, мөвлөө гэл ийм олон нийтийн юмар ярих юм бол хүүхэн шиг мөн хүсэг гээл тий. А нэг эр хүний шинжгүй мэнжгүй гээл. Тэгээ одоо бол тийм биш болж байгаа. Одоо баг арчлахгүй гэх юм бол өнгөнд ор. Тий. Одоо бол арчлахгүй гэдэг хуйга ор. Тий. Арчлахгүй бол өнгөнд орохоор тийм болчиход шүү дээ. Арчлахгүй хуйга ор. Өгөөч ус уурд тавч. Маст яхаар энэ бутлаа их хүүхэж юм хүсэх гэж яг тэр нэг юм ангаад үлдчихгүй юм чинь. Мастаас тавиулмаар байна энийг одоо бас. Йоо за тэгээд оо тий бэлгэнүүд манах ч бас манай нөтөч их бэлгтэй. Ер нь хаа ямаа яа. Тий хойлоо нэг юм. Тий. За манай за наха яваа. А одоо энэ 7 хоногт миний төсөөлөл рүү амир хэрэг болох тайлбарчих. Энэ бол яг яалтчгүй хэрэг болдоо шүү. Тэгээд алкоголны хэрэглээ юм хэрэг. Хаяа хэрэглээ шүү. Төсөөлөл хэрэгж юм шүү. Тэгээд та нарыг хамтгаар авах гэдэг нь хэр яг үнэн хэлэр яг хэр ер нь сайн уудаг гэсэн үү? 7 хоногт хэдэн удаад н гэдэг л яриа байлгүй дээ. Гөө хэдэн удаа мудаа гэж мэдгүй. Ер нь бол тэгэл бас шоудлын сайн хэрэглэдэг л байлаа шүү. Тэ хэрэглэх. Хамтгаараа ингээд дөрвөл дахин бол хэдэн удаа өвчнө үстэй. Хэдэн хоног моногоор нь ч үгүй зүгээр юм нь бол хэрэгэлдэг л гэсэн. Тэр дундагт явдаг хүмүүс байгаа байх үстэй. Бага бага. Үлдээд үлдээд явчихдаг хүмүүс байгаа байх үстэй. Маш хөглөн байж идэг тий. Чи юу яхаа их тарчдаг гэж болов л та. Тий, тэгж болно тий. Амар нэр цэгрүүл. Чи яхаа тий цэгдэн байж болно. Тэр дараа нь төгсөө дараа нь болчихсон. Аа тий. Танаа хүмүүс дахиад хүмүүс орох байхаа. Аа тий. Тий. За ингээд манай монсын хандгаа энэ тайлгч нэг ууш уух юм нууцны дараа өглөө нуух юм шаардлалтаа сэргийлнэ гэдэг юм бүтээтхүүний дэжсээ танд ерөн шаардлага. За баярлалаа. Ерөн шаардлага юм уу? Шаардна. Шаардлага яаж шаардна? Маргааш нь яг үйл ажиллагааны чадамж хэдэн өдөр болох вэ? Хэдэн өдөр орох вэ? 0. Хөдөлгөлт хөлт. 0 0 0. Нүд шүтдэг тэхөө. Тий, нүд хөдлөд байх. Нүд жарах шах. Нойд. Гүй хэцүү хэцүү ерөн жоохон тий, жоохон шартаад байдин тий. Шаардлага ер нь маргааш ер нь аягүй хэцүү үст тий. Хэцүү шттэ. Тэр үл ер нь амьдралын бүх юм чадах байхгүй юм зү. Бүх чадах байхгүй бол энэ тэгээд тэрэн дээр амар тосолхоо. Амар. Гэтэ энэ чихгүй уухийнхаа өмнө нэгийг угаад. Уухагаа дарааг угаад юу гарэ? Бүгдөө нөхөх байхгүй юу? Аа. Хоёроо ихийг авчираа гинэ. Төсөөдрөөр олыг авчираа гинэ тайлгач. Энэ үл аягүй сайн гэсэн. Одоо чи ихтийн шараа яа тайлдаг юу? Одоо энэ тайлгач байхгүйгээр яа тайлдаг гэсэн бэ? Нэггүй сайхан секс хийчихгүй эсвэл одоо ярих яах вэ? Их хүмүүс их олын зэрэг тайлдаг юм биш үү? Сайн хоол идэл. Тэг зурч. Тэг зурч. Нэг хоол идэл үү? Нэг сайхан. Түүх аягүй биш үү? Махас хоол ордог хүмүүс үйд юм биш. Харин тийм байлээ. Тэд нар чи юу байхгүй. Тэгэл балраал, балраал, балраал тий. Чи яа. Тэр ингээ авчичаад байгаа тэр спирт нь түлэгдсэн байгаа ходоод чинь мах идэх юм бол мах шингээ авчдаг. Наа. Тэгэхгүй манайхан чинь буруу халуун ногоотой хоол тий. Нөгөө спирт нь түлэгдсэн байгаа ходоод улам халуун ногоо ингээ шаглуулад өглөө нь шүл халуун ногоотой шүл идэх юм. Тий. Гом юм чинь маш буруу байхгүй. Ердөөсөө бол мах. Тий. Миний л хувьд. Тий. Тэгээд гай болчихгүй. Тэр гай болчихгүй. За зүгт сайн юм даа. За тэгээд тий энэ нөгөө Юбиро. Юбиро. Герман технологи Монгол шинжлэх ухааны 10 тий үтсим брэнд бүтээгдэхүүн. За хэвээ өөр дөрөв мэлхтээ боллоо шүү. Тий. За тэгээд мэдээж хэрэг мартахгүй. Тий. Тэгээд манай аа за тавгачин олон зулцгатай. Оо тий. Зулцнуудаа хотын гой таартай гой зулцнуудаа өгөө. За баярлаа. Гэр бүлийн хүн бас гэр бүлийн хүн дээр бас өгөө. Ер нь нэг бас ухсан юм ер нь тий бас манай асуулт юм бас үндсэн асуултуудын нэг л дээ. Ер нь бол өөрөө бол базуулах дуртай зү. Базуулах аа? Тий, базуулах. Ер нь базаа гэж ер нь юу? Базаа гэж ер нь юу юм бэ? Ер нь эмгэгтэй хүний л зүг бэцтэй тий. Зүг шүү дээ. Зүг зүг. Яа мөрдөө хариулчихна. Тамаа. Яа мөрдөө хариулчихна. Ойлгочлоо. Яа мөрдөө хариулчихна. Хүч шүү дээ гэдэг. Зүг зүг зүг. Жоо удаан бодох болоор зэмлэх гэдэг юм байна. Базуулж л байсан дээр. Базуулж байсан дээр. Тийм базуулж л байсан дээр. Тэгвэл ерөөсөө л тий. Буруудах гэдэг юм аа. Буруудна буруудна. Тий. Базаа бол ерөөсөө хэрэгтэй.
Маш хэрэгтэй. Чи чи барыг бүтэн юм шүү. Гүй гүй. Хоёр ороогоо тэгээд давтсан шүү. Базуулж яж ер нь өдөө зэрэгтэй явж штэ бас. Бас уу. Тийм бас. Гүй тэгэл бас дуусах. Бас нэг буруу жишээ хэлтэрч. Хэлтэрн тийм хэлтэрн. Чи нөгөө нэг жоохон нэр хүнд олоод ирэхээр өөрийн мэдлгүй мэдсэн штэ. Өөрийн мэдлгүй тэр дээр явж хэдэж штэ. Тэгээ нэг унахта балардаг. Одоо тийм юмнаас чинь энэ базуурч нь л одоо ярдэсээ хамгаалж явах юм байна шүү дээ л гэж бодчих нь шүү дээ одоо би. Үнэхээр супер. Юу нэг сайхан амгшаад ороод ирэхэд нь сайхан гэр ажил хийлгээл ер нь баринд нь тавьж өгдөө. Сайхан тоосоос оруулаад. Хогоо шүүр дээрээ гэж хөртэл тээ. Сайхан нэг аав хүн шүү гэдгийг сануулчихдаг гэдэг нь айдаа очих нь олддог ах. Олдно. Гэтэ төрсөн өдрийн маргааш үл яхчихгүй шүү дээ чи бол бүтэн өнгөрж болно юм шүү дээ. Эсвэл 20 цаг болоод 12 өдрөөс хойш хамаг болчих уу? Төсөөлөр. Зүгээр асуусан юм аа. Чи өнгөрсөн хагасаа дээр баард ганцаар явчихсан. Явсан. Орсон. Орсон. Юу гэсэн орсон. Ормор сагадад орсон юм. За. Цаг яг энэ яг түн шиг энэ үргэлжлэж байгаа 7 хоногийнс 7 хоногийн хугацаанд энэ бэлтгэл ажилтай тийм нөгөө жүжигчнийга дараагийн оногсон дүүрийнхээ дүр төрх бүжгийн бэлтгэлийн завгүй байгаа үед бидэн цаг гаргаж хөрөлцөн ирсэнд баярлалаа. Тэгээд гай сандгийн фэни үээр тантай ярилцах нь үнэхээр таатай байлаа. Эргээгээд нөгөө 27 жилийн хугацааны түүгээр ажиллаж ингээд буцаагалаа гайзын дуунууд ингээд орж ирэл үнэхээр гоё байлаа. Тэр ялангуяа нөгөө жигждийн бэлэгт гэдэг бол одоо ингээд нөгөө хүн хэлхэл бүгд ингээд хоногцсон байдаг шүү. Яг тэр сцен ингээд орж ирдэг шүү. Гайзын хамгийн анхны жүжиг. Гайз самталгаас орж байгаа. Яаж ч хүн бүх зүйл чинь нөгөө ингээд эргээ ярьсан чинь Монгол дахь анхдагч байж чадсан юм. Тийм учраас олон анхдагчийн болоорой гэж уран бүтээл явуулж хүсэн юм. Баярлалаа. Баярлалаа. Хурцсан маш баярлалаа. Энэ токо бас үргэлжлүүлээ байн үзэж байгаа. Байн үзэж байна. Баажид нэг юм хэлээч. Тийм. Миний найз гоё шүү. Үргэлжлээ. Тийм. Сүүлийн үед тийм нөгөө та нар ингээ байнга л хэлдэж шүү. Гоё оруулал да, гоё холбол да гээл тийм. Булангуудаа тийм. Тэднийг бас сүүлийн үед гоё хийж байгаа миний найз бас. Гоё оруулж байгаа шүү. Тийм. Ер нь ийм байгаа даахгүй. Нэг мойлохгүй. Хүн чиг чаддаг юм байхгүй. Тийм ээ тийм. Ялттай энэ дэр түштэй бас хэцүү зандаа байгаад хэцүү гарддаг байхгүй тий. Тэгэхээр чаддаг юм даа л байхгүй. Телевизийн үнч телевизийн юм даа сайн штэ. Би бол телевизийн биш юм даа сайн байгаа байхгүй тий. Тийм ээ тий. Тэр чинь цаанаас ингэ найр гэж 5 4 3 гэж шаж байгаа хэцүү чинь чихэн дээр. Тийм ээ ядгаад байдаг байхгүй тий. Би бас нэр Монгол иштэд нэг хөтлөгч хийжсэн. Ядгаад тий штэ. Тий. Тий чи ядгаад байдаг юм биш үү штэ. Хэцүү. Шал өөр ажил юм биш. Яг ингэдэг гоё ингэдэг ахгүй юм гот цагтаа дараад нь шүү гэж ингэ цаанаас ориод төч. Тий. Тэнгүүд ялч гэж жоохон байжсэн хажиг суулжсэн. Ингээд хамтдаа хажуугаас би энэ тийм байх би дураараа шүү. Энд би ч хамаг ингэж тийм. Ядгаа чи юусуу гинэ ихгүй юу? Тийм. Чөлөөт энэ дэр л дээ. Чөлөөт энэ дэр. Тэр бол арай бас юутай юм. Тийм арай өөр. Official тэр нэг жоохон арай өөр ихгүй. Тэгэхээр тэр бол бас жоохон хэцүү. Тэнд шууд суралцсан гэж би одоо гинт отоо нэг амар. Ууг нь 5 жил болж байгаа шүү. Уулна тий. Яг бол таван сургаал юм болж байгаа. Хүн чинь хөгшөрчгөр юм сургаал. За баригсаа. За барыг. Өнөөдөр төрсөд нь болохгүй бас жоохон бас үдсэж ийн өөр. Тэгээ уг хүн нь өөрөөсөө цаанаасаа бас нэг хэрэггүй гэдэг үү. Чи ихдээ төрсөд нь нэг юм болсон шүү яах вэ? Тэгээ нөгөө юугаа цэцнараа энэ чинь харахгүй орж ирэх гэж одоо яаж тийм зөв нь урдлаа бэлдээд төсөө үү айгүй сайн байна. Гэтэ сайн шүү. Айгүй сайн хөдөлтөг шүү. Га за би нэг юм чи энд бол нэвтрүүлэг бол яг хагсанд гарч байгаа. Яг одоо энэ хагсанд гарч ирэх тул ял ухцчих үуч магадгүй. Би тэрийг л арим батар ялчих. Ер нь бол тавтаас ууш ялтруу хинч ярьж болохгүй. 48 цаг уцааж авахгүй байхаар ер нь бол. Нэг зэн яг маргааш өглөө нөхөл ажил дээрээ сууж идэв шүү. Дөрөв дэх өдөр төрсөд өртөө шүү. Тэ. Одоо болцсон байл да. Одоо 2 өдөр болсон байгаа байхгүй юу? 5 дахь өдрийн дач бол батны тасаа. Ачхой. Ачлах байх. 5 дахь өглөө чинь би чөлөөх өглөө болгон хуралтай байдаг байхгүй юу? Чөлөөхгүй юм уу? За хоёроо яасан яаж ч дуулахад тасраад явж байгаа шүү дээ. Чи бүр амсдагч уу юуврээ? Амсдагч уу юуврээ? Амсаад сонь шүү тэ. Гэхдээ нөгөө бие нь үлээж авахгүй байх. Тэрнээс амцдаг гэсэн үг л дээ. Амцдаг гэсэн бол нөгөө бөмбөрцгийг ахиж байгаа шүү дээ. Биш. Нэг ийж заримдаа ингэдэг гоё чилэрмэр кафермэр байдаг шүү дээ. За хаяа гоё ингээл нэг пим юм уу. Ингээд авах юм бол энэ бол яг мохолч шүү. Пим юм тэ. Тим юмний хэрэгцээг яаж төгтөв? Йоо яавал юм бэ? Одоо нэг хаяа гоё ингээл гоё пим юм шүү дээ чилэр. Зөндөө юм шүү. Тийм үү. Газраа баруулчих чинь. Аас тийм тэ. Яаж ч болно шүү дээ. Төр төрийн чилэх юм байна шүү дээ. Тийм. Тэн сагс тоглож чинь. Хүнс хүн төрлөختний гэрээс 3 хорон талд дуртай гэдэг байгаа шүү дээ. Тийм тийм. Арх. Аа. Тийм. Тамх. Халалын хэрэглэхгүй. Тэр үлдсэн нэг нь л энэ стрессийг тайлдаг байхгүй юу? Тийм байлж байгаа юм. Таарж байгаа юм байна да. 3 нь уу? 3 гэдэг би нэг мэлэх үү? 3 дахь нь хэрэглэхгүй хэвчих юм байдаг шүү дээ. Заас тийм тийм.
хэзээ ч мэддэг юм багтай гэсэн. Тий. Би үнэхээр ялт нөгөө юу нэг харагдаад энийг мэддэггүй боогүй гэсэн үг байхгүй. Ялт л тэр ялт бол бузар болж байгаа байхгүй. Бууг юм гэж байна. За би бид нэг хэрэг чинь тий өнөө хэрэгэлж чинь за. Би нэг хинэг нэг талд ормооргүй аа шүү. Тий. Хоёрынгийнх нь зөв. Би бол хизээч ялтай чамд хийлгэдэг гэж байхгүй. За за. За тэгээд бод ялтын нэг удаагийн дугаар энэ хөрөд өндөрлж чинь хамт байсан баярлалаа. Ирэх 7 өдрийн зэгтэр гонцлоо. Баяр та бүх ивентэд ч тэр баярлалаа. Монголын хаал үргэлж хамттай байдаг. Нэг юм гойлт гойхгүй юм манайхан тийм манайх жоохон subscribe юм жоохон дараад өгөөч юм манайхан тий. Одоо 3 жил 5 хүндээ сайхан юм ирлээ. Одоо жоохон subscribe дараад өгч чүлэх баярлалаа шүү гэдэг асуулт маань байна. Баярлалаа.